Mami? Nami-ness. Mami. Cinder. Nami-ness. Cinder-sa. Nami. Oh, jeez. Namender. Segi. Nami. Cinder. Bidney Notes Podcast. За, ер нь эхэлцэн явж байгаа юм тий. Эхэлцэн явж байгаа, явж байгаа. За, юу яцгаан? За. Юу яцгаан да? За, өнөөдрийн зочноор Теги орж байна. Та бүгдийн мэддгээр comedian гэдэг юм уу нэг англиар нэг арай өөр. You become the clubbing gunch. Анхны эмхтэй анхных нь ол явахгүй. А тийм шүү дээ. Отго гэдэг шүү нэг бага. Тэгээд тэр хоёр чинь нэг нь бүдүү нэг нь туранхай ахгүй. Тэг би хамгийн гайг өн. За тийм хүн орж байна. Тэгээ сүүлийн үед бас Kicks podcast гэдэг podcast эхлүүлсэн байгаа шүү дээ. Тий. Тэр гэхдээ яг одоо 11 дугаар явцсан байгаа. Бид хоёр эхний 20 морин дугаар хийгээд тэгээ special guest дөрөө гэж бодож байгаа. Тэрэн дээрээ бол UB Comedy Club-ийн захирал захирлагаа өрий гэж бодож байгаа. Oh my god. Oh my sound sounds not. Асан охин сонсгохоо тэр нэг чинь аа тэгэл юуныхаа амьдралыг тэгэл ярих бах та тий. Тэг гэксиг ер нь эхлэхдээ залуу хоёр тэгж ярьсан байхгүй юу? Яг сексийн талаар ярьж байгаа Монгол подкастуудаа ингээд харахаар waiting room болохоор хоёр эмэгтэй хүн ярьж байгаа. А тэгээ бахан зочид оруулж байгаа. А тэгэнгүүт нөгөө өтрэний хүрнэл гээд бас нэг подкаст байгаа. Тэр нь бас хоёр эмэгтэй хийж байгаа. Тэгэнгүүт нь эрэгтэй эмэгтэй хоёр байвал энд онцгой байх юм байна гэж бодоод тэгэнгүүт эрэгтэй эмэгтэйгээр хий. А гэхдээ нөгөө үед маань болохоор ингээд жоохон мэдлэг олох талаас нь ингээд ярьж эхэлж байгаа штэ. Тэгэнгүүт бит хоёр болохоор зүгээр ингээд им funny бай гэж ерөөхдөө зорьсон. Тэгээд хийж байгаа. Тэг хөрхөн хөвгөлтэй болж байгаа юм шиг санагдаад байна. Гүй амар фани яага. Миний бүр байнгын сонсдог подкастуудын нэг болсон. Үу. Ажлаа хийж сонсдог багт. Тэг ажлаа хийж байхдаа тавьчихдаг. Эсвэл гадуур явж байхдаа би бас Apple руу саяхан орсон мөлий те. Тэг би бас review бичсэн. Yes. Уншнаа тэгвэл. Тэг гоё яд шүү уншихаар. Би ихэнх дөнгөж эхэлж байхад би өөртөө бүх юм уншдаг байсан. Apple руугаа ораад, Castbox руу бүх юм руугаа ораад ингээд уншаад байдаг байсан. Одоо тэгээ. Харин одоо болцсон. Би бас эхлээл ороод хартын нэг хэдэн од авсан байна, хэдэн хүн ревю хийсэн байна гэж харж байсан. Гурван хүн л хийсэн баг шиг байсан. Тэгээ хоёр тараагүй одоо нэг харъя даа тэгвэл. Одоо дөрөв болсон байна. Тэгээ подкастыг юу н ямар байна? Юу н бол гоё байгаа. Одоо бата анх юу н битгий сонс эхэлчихэл цаг чиний юм хийгээчээ гэд тэгсэн. Тэгээ би яг юу ярих хэрэгсэн мэдэхгүй. Тэгээ би өөрөө нэг амарлаг мэдлэгтэй лаг хүн биш болохоор одоо юу ч ярих юм гэж бодоод тэгээл яваал гэсэн. Тэгсэн чинь Оли бас уг нь хоёлаа нэг юм хийжүүл гэл ярьжсэн. Тэгээ явж явж байгаа золоо бас хоёлаа юм хийя цааш та. Ер нь бол яг уу бас ирээдүйн энэ цаашаа нэлээд олон төрлөөр энд бол амар зах зээл байх боломжтой хоёлаа эхлэгээд. Тэгээ золоо бит хоёр за тэгээ ямар ч үс ихний дугаараа хийгээд үзээгээд нэг дугаар хийчихэр тэгээ цаашаа золт ингээ яваад идэв юм лээ. Эхэлчгэл юм бол ингээл ерөөсөө яваад идэв юм лээ. Тэгээд золоо бас айгүй нөгөө Европ хүмүүжлэлтэй болохоор тийм яг таг байхгүй юу? Зочин тэр бол тэр одоо тэдэн цагт эхлэн нь бол эхлэн нь ерөөсөө яах хоцрох моцрох юм байхгүй. Тэгээд надаас бас тийм шаардлага тавьж байгаа штэ. Тэгээ чи тэр дугаар дээр анхаарад одоо тэр хүнтэй юу ярих уу, тэрийг бодож байгаараа модж байгаараа тий. Би одоо айгүй их секси юм ярьчаад энэ чиний ярих юм чин дутаад байна мэн гэл тий. Айгүй тийм одоо лаг хамтрагч байгаа ер нь бол подкастны хөтлөгч байвд. Тэгээд би өөрөө нөгөө FM-д ажилладаг байсан болохоор Тийм болохоор ер нь энэ подкаст бас надад айгүй таалагдчихж байгаа. Гэхдээ өөрөө яг нөгөө идэвхтэй сонсогч биш байгаа даахгүй юу? Яг хаваа одоо танахыг сонсдог, битээ сонсогч гэсэн сонсдог. Тэгэхээр нэг юм сонголт хийж сонсоод байгаа юм би. Зочныг хаарцсан сонсоод байгаа байхгүй юу? Яг нөгөө өөртөө сонирхолтой байгаа дугааруудаа сонсоод тэрнээс биш яг ингээд бүгдийг ингээд цаг наргүй сонсож үл амжих байгаад байгаа. Тэгин гутаа орсон хүмүүсээ харж сонголт хийж ерөнхий сонсоод аа. Сүүлийн үед нэг тийм амар тийм мэдлэг өгсөн подкастууд байгаа шүү дээ. Unlock ч юм уу эсвэл Идрэгийн подкаст ч юм уу ингээд янз бүрийн подкастууд байгаа. Тэднийг яг одоохондоо нөгөө сонсъё гэсэн сэтгэл одоохондоо төрөх байгаа.
яванда үгүй нэг хэсэг нөгөө нэг юм бүр дээр үе одоо нэг хэдэн жилийн өмн ч юм уу 2-3 жилийн өмн тийм юм даамир ингээл туртай байгаа л тий одоо яста өөдрөг байх мах гэдэг байсан бол одоо нэг тийм үе байх шиг байна тэгээд зүгээр ингээд инээдтэй л байгаад байх зүгээр л ингээд нэг тийм байж байгаа тэгж аваад өөр болох хөө Тэг надад ч гэсэн би ч гэсэн тийм эхлээд би бас амар тийм сонсдог байсан. Яг ингээл зөвлөгөө мөвлөгөө тэг нэг бизнесийн юу моо энэ тийг амар сонсдог. Англи хэл дээр би амар сонсдог байсан хгүй. Тэг яг хэрхэн залуу бизнес вумен болох юм бол амар сүртэй сүртэй дөнгөж нэг 20 таа байж дээ яах гэдэг. Тэгснэ тэрнээсээ бүр амар залхасан ёо болио. Угаасаа яг ингээд сонсоод хийчдэг юм гэж бэдэг юм шиг санагдсан. Яг ингээл амдирж ээжл Тэгээ инээдэн дунд чинь яг гой сургаал нь явж байгаа шүү дээ тий бас гэж би найдаж байгаа. Тэгээ би бас ингээд зүгээр яг тиймэрхүү юмнууд ингээд сонсоол одоо өөдрөг байх маах гэдэг нэг тийм юмтай байж эснаа. Гинт нэг хэсэг нэг зүгээр болчтой юм шүү л үнэхээр ядрагаат би амжилтанд хүрмээргүй шүү дээ. Би амжилттай амар хүчтэй. Ядрагаат би зүгээр балиар өөдгөө баймаар байна. Аа тий. Бэд гёрл болчихжээ шүү дээ. Тэгс нэг нэг юм хүмүүс ингээд үгүй би нэг юм юмтай айгүй бодоод байгаа сүүлийн үед тэрний юу гэхээр нэг бусдад ингээд заавал ямар харагдж байгаа бол эсвэл намайг юу гэж бодож байгаа бол гэдэг дарамт амир биднэрт байд юм байна гэж бодоод таа. Аха харин тийм. Тэр айгүй хэцүү байгаа аахгүй юу яг үндэ. Тийм ярин тийм. Бэж одоо юу гэсэн ингэнэ. Би нөгөө балиар харагдж байгаа бол гэдэг юм. Аа тэр надад айгүй хэцүү одоо дарамтны санагдаад байгаа. Тэгээд сүүлийн үед тэрийг аль болох нөгөө болохын тулд хамаагүй байх гэдэг юм руугаа жоохон ингээд өөрийгөө түлхэж эхлээд. Тэгээд одоо жишээ нь ингээд тэг кекс ингээд хүн болгоо намайг ингээд одоо нэг секс ярьсан л хүүхэн гэдэг ч юм уу тий. Комеди дээр тим сэтгэв байрангууд оо энэ хүн бөхс бөрнөөс өөрөм ярьдгууч гэдэг юм уу. Тэгэнгууд тэр хүмүүс намайг зүгээр нэг талаас хараад байгаа байхгүй. Тийм. Нөгөө талдаа би чинь айгүй дэжгүй. Үндсэн ажилтай тэр үндсэн ажилтай би чинь багш идэг байхгүй юу ерөнхийдөө нөгөө одоо шинээр ингээд ажилд орж байгаа хүмүүс эднэрт ингээд зааж маадаг нэг тиймэрхүү багшийн ажил хийдэг байхгүй юу сургалтын мэрэгчлэлтэн хийдэг юм ер нь бол аа тэгээд тэр яг үндсэн миний ажилч нь болохоор анханаас нь би багаас нь ингээд эхлээд бараг 10 жил хийцэн би өөр анх үйлчлэлийн ажилт мэйсэн байхгүй тэгээд дараа нь ахлах ажилт мэй ажилтан болоод тэгээд сургалтын мэрэгчлэлтэн болоод одоо ерөнхийдөө багш маркийн ажил хийдэг гэсэн үг байхгүй тэгин гутаа яг хав чөлөөт цагаараа болохоор би UB Comedy-д одоо гэрээт ажиллаж байгаа тэрнээс гадна Kex podcast эхлүүлсэн байна тэгээд ерөнхийдөө тиймэрхүү явж байгаа тэгээд яг үнэндээ бас заримдаа тиймэрхүү юмд гомдхоод байдаг байхгүй аа энэ нөхөн ингээл секс л ярьж байдаг ч гэдэм үү одоо юу гэх юм те Адан чин ажлынхан чин яг уу чамаг одоо энэ бас ингээл юу яриа явчихад юм уу гэж хэлсэн юм уу ажлынхан чин тэр талын юм дээр ямар хөө хандлагатай дээ гайгүй ерөнхийдөө болвол надруу нэг тийм сонин харцсан ч юм уу эсвэл тэгсэн юм бол одоогор бол нэг гараагүй зүгээр нэг сүлд нэг UB comedy-гоор нэг бэлгийн боловсруулах гэдэг нэг контент хийсэн байхгүй тэрэн дээр би нэг хөтлөгч нь болоо тав хөтлөгчтэй тэрний дараа зүгээр нэг хүн чи секс таагаал яваад энэ учрал нэг ажлын чинь үү тий бэлгийн боловсрал олгоод яваад энэ үгүйч надад хэлсэн тэгээд би тэр үед нь зүгээр инээдэн болгоод өнгөрөөсөн л таа аа харин тийм ээ секс таагаал явчих ин гэж өнгөрөөгөл тэгээд яхав өөрөө дотроо болохоор жоохон гомц Тэгэл тэгээд ингээ хүний им персепшнт ингээ тааруулах гад өөрийн хамаг юм тайлгнах хэрэгтэй юм шиг тий. Би уг нь ажилтай хүн шүү. Би уг нь бас өөр юм хийдэж шүү. Тэг их ямар өөртөө болж ивэл тэгээд өөр хүнийг би ч гэсэн ер нь тэгээд би хүнд ямар таалагч байгаа болов яаж байгаа болов гэд. Хүн тал би өөрийгөө өвчнийг бас тодорхойлсон. Хүн таалагдахын өвчтэй хүн гэж өөрөө. Чи тэгээд ийм би ерөөсөө үнсээр би бас тийм өвчтэй гэж боддог өөрөө. Юуяг ингээд амар хичээгээд байд юм аа. Харин тий. Яг таалагдах гад ядаад байсан тий. Ялангуяа хайр сэтгэлийн асуудал дээр очихоороо бүр их айгүй тийм тэнэг болчдөг аа. Тэнэг. Гэ яг үнэхээр ингээд хайртай олчих юм бол тэр хүний хаал төлөө ингээд баах гад байдаг юм эсвэл ямар нэг байдлаар надад таалагдахгүйсэн ч гэсэн тэр хүнд л таатай байх юмсан ч гэдэм үү. Тим юмроо орчдөг аа. Тэр яг сексэд бас нөлөөлдөг тий. Одоо яг одоо өөрийнхөө дуртай юмыг за тэр хүн хэрвээ дуртай ч байх юм бэл үгүй ч юм бэл үү тэр хүний дуртайгаар л бай гэж бодгоод хэсэг бас би жоохон ихний одоо дөнгөж анхны үеид дээрээ бас
амир тэгдэг байсан. Одоо тэгээ өөрөөгөө илэрхийл өөрөөхөө дуртай амийг бас ингээд тэр хүн таалагдахгүй байсан хэлэх ёстой юм шиг. Харин тэг нэг талаас нь нөгөө хитрхийн ингээд бүх юмд нь тохируулаад ахаар өөрийнхөө дуртай юм орхигдоод тэгээд нэг жоохон хямрал мямрал төртдөг хаа би тэгэж удаад тий. Тэг би одоо ингээл яг хуу юби комеди нэр дээр ингээл ярьж байгаа юмнууд бага шүү дээ. Тэрүүгээрээ би өөрөө байгаад байгаа байхгүй юу? Яг гэвэл би тийм 2 дугаар суугийн юмд инээдэг хүн байхгүй юу? Тэр надад амар инээдтэй байдаг. Бүр ингээд FM мөтэлдэг байхад чинь ингээд шүн ингээд нэг асуулт хариулт мариулт яваал. Дандаа 2 дугаар суугийн асуулт асуувал тий. Тэгэл онгоо мангаа яриал. Тэг чинь би ерөөсөн хүнтэй унтаж мутаж үзээгүй жоох охин байгаа шүү дээ. Тэгсний зүгээр FM-ээр амар таавар таалгаж малгаа заяа. Шоколад нар 2. Үгүй юу лээ. За бич өөрөө юу гэдэглээ. Шоколад эрэгтэй хүний бэлэг эрэгтэй хоёр юугаараа өөр бэ гэдэг асуулт асууж байгаа юм. Тэгээ юугаараа хөөрийн гэсэн чинь нэг нь түлхэхээр багасдаг, нэг нь түлхэхээр томрдог гэж байна. Тэгээ би тэгэхэд одоо жоохон байсан заяо. Тэгээ чинь дөнгөж нэг 19 мөстэй ч юм уу жоохон охин FM мөтлөөд сужаа штэ тий. Тэгснээ тийм ярьцэн сужаахгүй тий. Хүмүүс ингээл онгоо мэнгоо ярьж өгдөг FM-ээр ингээл залгаал тий. Тэгэнгүүт тэр онгоонууд нь ингээд 2 дугаар сувгийнх байх юм бол би амар инээн заяо. Өнхрөөш зүгээр ингээд дүүжлэгч юм үүжлэгч байвал инэхгүй. Би тийм өөр онгоонд инэхгүй айгуусан. Тэгээ би өөрийнхөө яг тийм дуртай зүйлийг одоо тэр 2 дугаар сувгийн юмд би амар инээдэг гэдэг мэдээд байгаа юм. Сайн нөгөө ватагийн нэг асуултан дээр ингээд бата идрээ сатагуурыг жигсаа гэдэг байхгүй хамгийн одоо лаг нь химбэ гэдэг тэгээд жигсаа гэдэг байхгүй тэгсэн чи би бата тэгээд сатаа тэгээд идрээ гэсэн байхгүй ягаад тэгэхээр ингээд мастер хүмүүс бол окей идрээ номер 1 байх ёстой гэж байгаа байхгүй тэгмээ доор нь коментэр орж ирсэн цэгийн одоо зүгээр 2 дугаар сувгийг одоо баг зүгээр комеди гэж боддим байх мэнч гэдэг юм уу тий наа чин буруу ойлгоод тэлчихэж байгаа юм шүү нэгт идрээ 2 бата 3 цатаа штэ ч гэдэг юм уу нэг хүмүүс ингээд тийм комент өгч чадаа байхгүй тэгмээ би зүгээр өөдөөс нь хэрэлтмэр санагтаад шууд ингээд өөдөөс нь Нач миний бодлоор гэж байгаа юм зү би тийм юмд инээдэг тэгээ яах юм хэлж мээрсэн нэгдэд тэ нэрээ тийм юм бэлээ би яг 2 дугаар сувгийн юмд амар инээд юм тэгээ би өөрөө бас тийм ярддаг гэдэг юм яг л зөв юм олцсон л юм шүү үгүй амар инээдтэй байлээ та хоёр ч гэсэн яг юм характер ч бас амар өөр болохоор бас амар гоё зохицоод заримдаа ингэж чи амар инээдтэй баяртай өөрөө тэрэндээ инээгээд золоод гэснээр хариу үзүүлж байхад тэгээд тэр нь ер нь бас амар гоё санагдаад би амар дуртай байгаа. Бас тэгээд амжилт хүсье. Тэр гоёс гоёлох баха. Бүр гоёлох баха. Харин цаашаа ер нь ингээ харахаар бас айгүй том юм харагдаж байгаа бит хоёрт ер нь бол яг одоо чөлөөтэй ингээл хамаагүй ингээл яриад идэх хүмүүс нэх байгаад ахгүй тий. Тэг ингээд тэнд чинь бас нэг бас бизнес байх боломжтой байхгүй юу тий одоо жишээ нь мэдгүй хин нэг нь надад одоо лингрэ бэлгэлээд аа so sexy mexy гэ би яриад тий тэр рекламада тий би энийг өмсөж байгаа нэг залуутай тэгсэн чинь аа тий би магадгүй ингээд махлагч гэсэн нэг тийм реклам тавилцсан тий аа тий Кондомны юуны спонсорт олчих юм шигтэй. Харин тийм. Гоё яг юмнуудын спонсор болох боломжтой юм биш тий. Харин айгүй олон юм ингээ харагдаж байгаа. Тэгээд илүү үзэлтэн ч гэсэн одоо айгүй сайн болоод байна. Тэгээд тэрэнд бол айгүй баяртай байгаа. Би анх эхлэхдээ бол ер нь тэгэж бол харахгүйсэн л та. Ямар ч байсан эхлэх гэж бодоод эхэлсэн. Тэг би цаашаа ингээд нэх амжилттай амарлаг сайн явах болов уугүй болов молоо гэд ингээд жоохон санаа зовоод байсан л та. Тэгэд амар их айжсэн ер нь бол ингээд секс л яриад байна. Тэг энэ хүүхэн секс л ярддаг хүүхэн гэл хүн болгоно тэгнийл. Тэнгуй зарим нь ингэж аахгүй одоо жишээ а энэ одоо ингээд ийм ярьж байгаа нөхрөөсөө салцсан малцсан ч гэдэм юм. Ёй. Тэг би уушуу. Эмрэрт пасаа хийхээр. Тэгсэн чи янз бүрийн комментод яг ингээд ярьж байгаа байхгүй юу? Гэ ингээд залоо болохоор тийм байхгүй наатаха бити тоо наа чи шал дэмэ хэрэггүй мэдгүй гэхээр цаанаас ингээд нэг юм ингээд ингээд тийм байхгүй ингээд заавал унших гэдэг ингээд тийм уншингуудаа тэрэндээ өөрөө эмзэглэж эмзэлээ тэгтэй тийм байхгүй тэгтээ яхаа тийм амар хүчтэй чи эмзэглэдэг үлдээ гэж бодлоо яхаа
Ер нь нөлөөлт юм аа. Нөлөөлт юм аа. Нөлөөлч тийм үү? Тэ 10 комментийн 9 нь гайг байгаа штэ тий. Өө хүчтэй байна, funny and blah blah blah. Нэг нь тэгээ бичэнгүү тэрэн дээрээ ингээ төвлөрөөд байгаа. Харин тийм амар муухай тий. Тий. Ер нь бол масаара гой хүлээж авч байгаа болохоор л дийлэн хүмүүс үзэж байгаа штэ тий. Үзэлт гайг байгаа штэ. Тий. Тэгээд яг хуу одоо тэгэл нэг нь тэхэлсэн нэг нь тугаас секс ярьдгаар ярьсан. Одоо тэгээд илүү цаашаа амжилттай болгоод илүү одоо бизнесийн төвшөнд аваачих юмсан л гэж бодож байна. Аа. Тин. Тэгээд бас юу зочд нь бас янз бүр хаар бас сонирхолтой юм билэ. Тэгээ амар чөлөөтэй ярьдаг зочин ороод ирэхээр бас амар гоё юм биш тий. Тэр нөгөө хүмүүсийн ингэдэг нөгөө яг нэг юм бодол байдгүй та нарт энэ яг хийхэрэг ямар шул. Аа. Би зэрэмтэй ингэ хүмүүсийг тгийж хараад байдаг байхгүй харснаа энэ хэр бол гэж яг нэг тийм юм чинь ингэ нөгөө хүн болгонд байдаг байх гэж бодоод байгаа байхгүй тийм гот кексэр оруулж байгаа зочныг одоо хүмүүс угасаал ингэ л энэ ямар шоу бол ч юм уу дээ тгийж бодож исэн ч юм уу эсвэл бодоод тэнгүүтээ сонсохоор бас гоё яхах лгоо гэж бодоод тэгэхээр хүмүүсийн нэг тийм амар юм хүмүүс танигдсан тийм хүмүүсийг авчраад сексийн талаар чөлөөтэй яриулах нь бас айгүй сонирхолтой юм бэл. Хамт тиймээд ер нь иччихэж гин үе бас заримдаа нэг хаалт эхэндээ нэг миний анзаарсан эхний 10 минут бол яг ичээд байгаа байхгүй тий. Нэг юм тайруулж мориулаад тий ангарах жишээ жоохон ичиж мичээд ангарах бол яг сүултээ задраа. Сүултээ бүр хамаагүй төрчин тийм байхгүй юу? Нэг эхний яг үедээ ингээд тэгтээ зочдуудыг ингээд харж байхад юм байсан. Яг найз зөхөнтэй ч юм уу тий эсвэл нэг юм relationship байгаа. Эсвэл их нартэй ч юм уу. Тиймэрхүү хүмүүс бол илүү бөглөө нэг ярихгүй лээ. Одоо хануу байна. Тий хануу бол амар тойруулаад өөр юм яриад байсан. Тий тэнгод их нартэй эсвэл найз зөхөнтэй хүмүүс тэгтэх юм байна да. Болж өгөл жоохон single мэнгл хүн байвал зүгээр юм байна гэж зүгээр харсан. Ер нь бол тэгтээ яг мэдээж гэр бүлтэн үнэс гэж хэлсэн өөр нь л та. Мэдээж эсрэг тал нь гэр бүлийнх нь үнэн ойлгодог хүмүүс байвал хамаагүй ярих хөө. Тийм бас гэр бүлийн одоо нэг амар удаан олон жил үргэлжсэн гэрэлцэн хүмүүсийн бас харилцаа ямар байдаг вэ талаар сонсох бас гоё шүү дээ тий. Тэр чинь өөрчлөгддөг шүү дээ ер нь бол тэгэл. Удахаараа. Хитэн стейж байдаг гэлээд. Таун стейж ч илүү. Эхэндээ нөгөө нэг амар гал халуун байжснаа дараа нь сөхөрж мөрөлд тгснэ нэг намхан болд малаа тгснэ буцаад сэргэж мэрэгдэг ч гэлөө нэг тийм 5 stages of юу гэл нэг тийм юм дээ шүү дээ. Би наадгач ястаа яг туулсан бах. Аа тийм яг нэг тийм би чинь нөгөө нэг юу байхгүй FM-д ажилладаг байсан шүү дээ. Тэгээд нөгөө нөхөртөөгөө анх танилцчихсан. Тэгээд бид хоёр чинь суугаад бараг 10 жил хамт байж байгаа байхгүй юу? Юу ээ 10 жил юм уу? Тий 10 жил болсон шүү дээ. Тэгэнгუთ өнгөрсөн жил чинь 19 он биз дээ тий 9 онд бид хоёр чинь анх танилцсан байхгүй. Тэг би ингээд жоохон би чинь бас ингээд амар хамаагүй ингээд яриад аярнэ. Цаанаа болохоор амар ууг нь гайгүй шүү дээ. Өмнө нь нэг 2 үер ирсэн байдаг байхгүй нөхрөөс өмнө тэр нь болохоор нэг нь кама А тийм нөгөөт нь болохоор нэг зурагч зал байсан. Тэгээд тэр хоёр та яг нэг сараар үерхэл салал. Тэгээл нөхөртөөгөө нийлээ суудсан байхгүй. Тэгээ ер нь ингээд яг тэр стейжи чинь ерөөхдөө ингээд анхандаа юу ч мэдэхгүй охин байж байгаа л тэгж байгаа л ингээд нэг уналт руу ороод тэгснэ нэр би муу юм болов уу гэл нэг жоохон сэргэж ирж мөрөөл тэ. Хүн нэг янз бүрийн тиймэрхүү юм боддог юм л. Аюу хамаагүй асуучих болох уу? Анхных чинь байсан уу те? Тийм. Би ч юм уу шүү дээ. Аста ахны хаан гоч. Аа. Би ч хамгийн найд юм уу. Цэцэг мцгээ өгөө гарчаа. Хэстэн дээр. Аа тийм. Нэг тийм амар чухал юм өчтэй хариу нэхээ. Тэр ойлголт бас жоохон сонь нь те яг ингээд анхны юм ингээд амар чухал мохол гэд ингээд хит үнц нь өгөөд байгаа юм шиг. Хит үнц нь өгсөн. Би харин хит чинь жоохон охин мэс юм чинь. Мэдсэн бол. Сайн явж байгаа л сохгас. Хөөе. Би яа чи тоо яриг танилцсны чинь санаад ах юм. Яг тэр 9 он Hi-Fi Party Martin дээр ер нь танилцаад л яла. Үгүй үгүй. Ер нь асуултаар асуултаар ахгүй юу? Ер нь бол одоо танаа подкаст дээр асуулт их яригддаг да ер нь. Манай дуртай платформ байсан. Асуулт дээр Синдер бит хоёр ч бас аягүй их бичдэг. Хөгжимдэр бол нэлээд бичдэг байсан. Чиний нэр чинь юм бэ лээ?
нууц ингээд баггүй. Үгүй би ийм байсан баггүй. Эхлээд амар тэнэг нэр сонгоцсон байсан баггүй. Тэгээ бийжсэн аа биш. Тэр чин гитар цаг юм энэ дэр юм бэ. Гитар дэр би амар тэнэг нэртэй байсан баггүй. Тэгээ л байсан юм шүү дээ. Бандалаа байсан эхлээд. Тэгсэн чин би уртаг таньдаг болоод уртач админ байсан баггүй. Тэгээд миний нэрийг солиод өгдөх үү гэд тэгээ цэг ялгачихсан баггүй. Тэгээд юун дэр бас асуулт дэр бас цэг хэлсэн. Гэхдээ би нэг их бичдэггүй их хөвчлөн уншдаг хүмүүс байсан л та. Тэгээд тэр чин блог хүмүүс ингээл бичээл тэгээл хоорондоо чатлал тухайн үеийн одоо фейсбુક байхгүйсэн болохоор тэрүүгээр айгүй их юм тэр нөгөө Таникана нэрийн дугаар дээр бас айгүй их ярьжэлжтэй таа. Тэр гоё дугаар лсан байлээ. Тийм Сэндрийн бас дуртай дугаар. Миний ер нь хамгийн ганц дуртай дугаар ах уу гэж бодсон. Тэгээд цээтэ нөгөө нэг юу хайфай яг ажилд орох нүний юугаар танилцчихсан аахгүй юу? Бүтээрийн анх танилцсан үеийн заяа. Тэг чи одоо 8 он баха бараг. Тийм 8 он. Тийм тий. Тэгээд 2008 онд танилцаад тэгснээ би амар жоохон 8 дугаар анги бас яг төгсч мөсч дээ. Юус мөсөөч төгсч ил. Хэдэн настай байсан гэсэн үг юм тэгэхэр? 15. Тойрсон чацуу биш юм уу? 6 морхон. Үгүй. Би 90 оных шьд. Аа тийм үү. Тэгэнгүүт Пингүү цэгийн надаас нэг жоохон ихчээс аахгүй юу. Тэгээд ингээд тэн дээр яг ингээд сонгон шалгуулт хийм одоо юу гэхин одоо ярилцлага аваад. Ярилцлага тийм ярилцлага аваад анкет бүгэлчөө тэгээд анкет нь тэнцлэе гэх юм бол ярилцсанд ордог. Тэгээд ярилцсанд орчихсан аахгүй юу. Тэгсэн чинь тэр үед нөгөө хин байсан юм бас нэг Тамираа гэдэг нэг зал байдгсэн тий. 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 Тэгээд анар байсан. Тэгээд тий тэнгүүтээ би яг нацгаан ах дээр ороод ингээд тий анкет макетн дээр ингээд ямар хамтлаг дуучих сонсдг юм аас түгсэн тийм юутай. Тэгэл тэрэн дээр амар Radiohead, Kings of Convenience амар лаглай хамтлагтай бичиж үрчээсэн. Тэгэл нацгаан ахтай ороод уулзаал ингээд яасан чинь нацгаан ах. За миний дүү нэг жоохон том болчиход өрөө тэр цаа гэж. Яалтчгүй бүр тэхээр харагдсан баах л та. Тэгээд за гэдгээд би яг тэгээд цэгийтэй яг хамт гарч яваад цэгийн автобусны буудлын дээр очиод тэгээ хоёлаа нэг саллуу яалаад тийм баг. Тэгээ би бас яг тэр үеийг айгүй сайн сандیں۔ Би амар сайн сандیں۔ Цэг яг нэг нэг юуны хажууд байсан очицсан байсан гүрний хажууд нэг тамины гүрний хажууд очицсан байсан. Тэгээд яг тэр өдөр ингээд коридорт ингээд яг ийм шалгалтуултанд орж байгаа хүмүүс ингээд бахаа зогссон. Тэгээ нацгаан ах болохоор намайг зүгээр яг үндэ амарлаг хөгжим хөгжим сонсдог мосдог биш зүгээр л хөрх инээд юм байна гэж. Синдэр энийг үзүүлчихвээсээ. Гэхдээ би синдрэс тэгээд нөгөө инээ дээр адилхан гэсэн насаараа аваа дээр байхгүй. Насаараа аваа дээр байсан аахгүй. Тэгээд ер нь синдэр чинь одоо нөгөө Тамирагийн мик гэсэн бүр амар үнэн швэн сонсогч нь байгаад тухайн үед. Тэгээд ярилцлаганд орж явах үед нас нь нарай бага байна гэл тэгээл ерөнхийдөө болцсон. Тэгээд тэгэхэд би тэгэл орсон юм да. Тэгээд яг цэгийтэй яг хамтдаа гарч яваад нэг чамаа хин гэдэг нь ч үлээ. Нэг тиймэрхүү юм ярьсан дээ. Йоо, би яг сая санаад байна нэг нэстэй. Яг цэгийг яг хэвэрээ ерөөсө нэрээ хөксрөөггүй гэх юм уу? Одоо тэр чин 10 хэдэн жилийн өмнө шүү дээ. 12 маяг. Вау. Яг л ийм охин байсан. Тэгээ яг тэр хэвэрэл байгаа нэр шүү. Ашгүй дээ. Аа, 90 оных бол ерөөсө харагдахгүй байна. Тий. Би 92 оных гэж бодоод байсан тэгвэл андарс юм байна. Хүмүүс гэхдээ ер нь намайг арай жоохон гэж хардсан юм шиг баама. Бондгорч гэсэн гэхдээ нас нь гайгүй л өгд юм шиг. Хөвгүүд л сонирхоод байдаг шүү дээ. Би нөгөө яг үеийнхэн та болохоор нөгөө таалагдахын тулд жоохон хүүхэнлэг болох хэрэгтэй. Харин тийм нэг юм өсгөдөг готлмот л нүсэд нүр амаа бодох шээстэй юм шиг баан. Гэхдээ тэр надад таалагддаг учраас уучлаарай. Яа тий хөөхөн дүү бой фрэнд талчгаа яа. Сайхан сургаад авчихгүй яа. Гэтхэр тэгээд жоохон байд юм аа, жоох хөвгтө жоохон байд юм аа. Тийм үү. Би бол бүр хар багасаал дандаа ах нар сонирхдаг байсан. Яг уу ингээд дурлах нь дурлж болно тий айгу хөөхөн мөрхөн. Айгу лаг мундаг вэ штэ одоо ингээд мундаг авэстэ лаг хүмүс байна ер нь бол тэгтээ яах вэ тэгэл одоохондоо тэгтээ нэг тийм бас relationship тэ болый гэж нэх амар бодохгүй байгаа тэгтээ яах хүсдэг юм бэл л тэг хүн гэж нэг жил мэл ингээ ганцаар ингээ явсан жоохон хүсдэг юм бэл тэгтээ нэг санаа бол алгалаа
Тийм одоо тэгээ баг 10 жилийн дараа сингл болж байгаа юм биш үү? 10 жилийн дараа. Тэгэхээр яг гоё сингл удаан баймаар яг санагдчихна үү те. Анх тэгж бодсон юм би бүр салангуутаас тань. Сингл үү? Алан мал яа. Бурхан надаа үзээгүй юм а үзгэлээ. Өөр юм уу зохим ээ гэсэн баг гэсэн. Тэгсэн чинь үгүй мэлээ ингээд. Хүн чинь ингээ яг нэг юм яг хөө тэгж бодоод байгаа юм нэ. Яг тийм боломж нь байхгүй болчих юм лоо. Ингээд хоёр хүүхэдтэй штэ. Тэгэхээр чинь би бас хүүхдүүдэд анхаарал хандуулах хэвээр. А гэхдээ бас өөртөө бас анхаарал хандуулах хэвээр. Тэгэнгүүт би өөрийнхөө дуртай амиг хийгээл ингээл подкаст ч юм уу, YouTube comedy ч юм уу ингээл явж байгаа. Хажуугаар нас хүүхдүүдэд ингээд харж байгаа. Тэгэхээр чинь тэгэл өөр нэг тийм зав зай тааруулах ч юм уу янз бүр юм хэцүү байгаа байхгүй тий. Тэгэл аль болох нөгөө ээж байгаа бас жоохон амраамаар байдаг хөрхий тий. Ээж бас айгүй ядарч байгаа штэ. Намаг ажилтаа явахад хүүхдүүд харж ийн. Тэгэл оройн би YouTube comedy moment руу явал бас ээжэр харуулж ийн тий. Тэгэл яхав гэхдээ тэгэл дуусчаал 10 10 11 гэл очтдаг л доо. Тэгэд ээж нь ер нь хэр хүлээж авах уу? Уурлах ч юм уу одоо чи ингэж мэгэлдэхгүй юу? Гайва ахалтаа одоо мэдээч. Ээж бол үнэхээр охтуудыг бол үнэхээр хайрлалтай мэлээ. Би одоо тэгжэл баддаг. Намаг одоо ингээл амар завгүй ингээл байж хахад ард ингээл арыг дагаал байж байгаа хгүй. Тэгэл тэндээ нэг тийм амар уурлж муурл. Яг стресснээс болоод нэг заримдаа уурлах муурлах юм байна л да. Гэтэ намаг бол айгүй сайн дэмжиж байгаа юм бол. Ээж нь подкастын сонссон уу? Би одоо тэрнээс амар айдсан шүү дээ. Одоо The Gags and You Become the имшлгүүд байна. Ер нь миний ярьж байгаа юмнуудыг одоо гэрээхэн сонсоод яг яаж байгаа бол гэдгийг би брэймер айдаг заяа. Би чин дээрээ хоёр ахтай байхгүй. Тэгээ нэг нь 87 оных, нэг нь 84 оных байхгүй. Тэгээд тэр хоёр ерөнхийдөө л угаасаа үдсэж байгаагийн 80 өн. Үдсэж байгаа байх. Тэгээд надад бол ямар нэг байдлаар чи тэнхтэй дааш тэнийг юм хийж нэмэж гэж хизэж хэлээгүү. Тэгээд тэрэнд нь бол баярлж байгаа. Тэгээ би өөрөө бас нэг тийм амар тэнийг юм хийгээд байгаа биш бах гэж бодоод байгаа шээ. Гэтэр чинь тэгэл хүмүүс нөгөө нэг сонин нөгөө нэг хар мас гэдэг хүмүүс байдаг штэ тий. Тэд нар л одоо жоохон сонин өнцгөөс нь хардаг болохоос биш. Аа нөгөө талаас нь харж байгаа хүмүүс болохоор намайг ойлгоод өгд юм шиг санагдаад тий. Яг тэгвэл энэ сингл гэдэг үн чи яг ямар юм блэ? Аа гэтээ ийм юм ярьж ин энэ инээдтэй биш тий гэдэг ч юм уу тэгж хүлээд авдаг тий. Инээдтэй байвал хамаагүй байхгүй юу? Тий. Би бас тэгж бодож байгаа харин тий. Гэтээ яг хаа тэрнийг тэнийг хармаасууд нь болохоор амар тэнийг тэний өмнөд бичдэг л дээ одоо ингээл. Тэгтээ яах вэ тэгэл. Одоо тэгээ би харин тийм ээ аяг хэцүү. Нас тэр хүмүүс дээлтэй биш. Нас тэр хүмүүс унтаагаараа байгаа аахгүй. Унтаа унтж байгаа аахгүй битис ирээ гэж. Уусаа л унтж аах хэстэй юм байлээ. Бүр нэг ингээд дотроос ингээд юм бичихгүй болохгүй юм шиг байна тий. Гэхдээ харин тийм би бүр гайхаад. Би бол одоо ингээд өөрийнхөө дургуй ямиг байвал аа цаа цаа гэж үтгэх байлаа ч юм уу гараа явчих юм шиг тий. Тийм ч бүр харж ирсэн. Айсан дуусах. Гэхдээ нэрээ тий. Харин тийм. Бүр гайхаад байдیں۔ Зарим юм ямиг уншихаар ингээд энийг бичих яг ямар хэрэг ингээд бүр ингээд бичээд ингээд үгүй харин хэрэг энэ тэхэн нэг хэдэн минутын тэн бичиж ингээд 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 гоё сэтгэлийн инста доош нь уудал юм бичлээ гэж баярлж баярлж яс одоо цаач ойлж байгаа ёо тэгтээ би ойлж идэг л байсан Эхээ. За зэрч яах. Хохин гис. Та нар тэнийг байна. Аа тийм шүү. Йоо, за за. Юу сүртэй ингэж боддог байх гэхдээ танилуу те зүг зүгээр байж байгаа нэг хүн шал танихгүй хүн орж ирсэн те ба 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 гэж бичэнгүүд яг амар сонирн болдог байхгүй баа тийм шал танихгүй хүн те оо тийсэн ч кекс эхэлснээс хойш нэг юм сонио юм байна юу яа гадаа чатар ингэж нэг заримдаа нэг амар сонир сонир орж ирнэ хүмүүс те хай танилцуж болох уу би тэг өйдөс нь оо тэгэл та танилцсан аа цингэл гэдэг аа би одоо 30 настай хоёр үлээ аа тэгэх юм ааш тэг би бүр нэг хүн рүү бүр хариу бичиж байгаа хгүй үгүй наа дарах ч та арай явахгүй байна одоо ингэ чи ядаж стори мсторыг нь үзээ дуртай юм уу мэн дээр нь гинт орж ирсэн энэ гоё тэ гэж орж ирж байгаа тэг тийм арга хэрэглээ тэгэд би чамд зөвлөгөө өгж байгаа шүү өөр охин дэр энэ аргаа бит хэрэглээ бүр амарсэн тэгэ тэгсэн чинь нэг хүн зүр
бүр ингээд зүгээр нэг юм би дөрөв жил нэг юм хөлөө нэг юм загсан дөрөнгүүт ингээд нэг арсын нэгтдэг нэг загсан юм видео оруулсан байсан чинь ямар гоё хөлтэй юм бэ гэж орж ирсэн байхгүй. Тэгээ би ингээд зүгээр тоохгүй ингээд байжсэн чинь цаашаага ингээд байжсэн чинь ингээд сонин шууд видео кол хийгээд байдаг. Тэгээ би тэрийг авдаггүй. Тэгснэ за блоклчт юм уу гэснэ за за одоо надад ямарч гин хийсэн биш те гэл ингээ байлгаж исэн байхгүй. Тэгсэн чинь сүйл зүгээр нэг хүний хөл хөвж байгаа юм шиг бичлэг явуулсан юм. Тэнгууд нь за за гэд блоклсан. Тэгээ надад тийм хөлний фетиш байхгүй л те. Би угаасаа тийм хөөрхөн хөлийн хуруугүй гэж. What? Бай зүр дик пик явуулж байгаа юм шиг. Тэгээд тэгэл блоклолсон да өөрхи. Хөөрхи. Тэснэ өөр юмнаас орж ирсэн ууралч мөрлөн. Яа. Өөр гэнэ. Тэгээд би привид болгоцсон л доо. Аа. Тийм ээ. Тэр намар юм бэл. Тэгээд би тэгтээ бас нөгөө нэг юм сонин ш. Одоо ингээд хүмүүс асуудаг байхгүй чи ингээд юу би комеди дээр ингээд амар лаг хот болоод ингээд бүр амар олон даагчтай болоод итрэ шиг бүр ингээд лаг ингээд юу комеди хийгээд цэвэрхэн тий эмхтэн одоо энэ тийм мухай амархгүй цэвэрхэн тиймээгээд алгаач малаач гэлтэгдэг байхгүй. Тэгээ би яг тийм зөвлөгөө мөвлөгөө авахаар харин надад тэгж санагдаад байдаг байхгүй. Би өөрөө тийм нэг юм нөгөө инээдэг юм нь хоёр дуусан шүү дээ мэдэж байсан. Тэгэхээр би өөр юм ярихад айгүй хэцүү байгаад байдаг байхгүй. Тэгээд яг бас миний нэг тийм юм лаг мундаг болох гэдэг хүсэл айгүй баг байдаг ер нь юмд. Одоо тэр чи одоо юу гэдэг лээ амбиц амбиц муутай юм шиг байна. Тэгээ хүмүүс яг чи жоохон амбицтай байгаа ч гэдэг л да. Тэгээл нэг ядаж ингээл дагч аамир нэмүүлж мэмүүлэл ч юм уу те. Тэг хэрэгтэй шт мэрэгтэй шт гэдэг ч юм уу те. Тэг би болохоор тэрнийг нэг тайм дуртай ш. Юуны орд вэ? Ихэр би тэр нэг. Аа тийм үү. Гэтэ одоо тэр нөгөө юугаар нь мун юу лээ? Мун сайн. Мун сайн майнара үзүүл одоо өөр гэсэн штэ одоо мэдхгүй. Тэр нь яг судлаг байгаа. Би уг нэг юу татад авцсан л байгаа гэхтээ. Тийм тийм ордны шинжтэй ихэр гэдэг л юм гарч ирнэ. Тэр өөр мун сайныхын шинж тэмдэг илэрдэг бас. Тэгэхээр та хоёрын ялгаа нь яг харагдах баха. Яг мун сайнара. Тэгтэл ерөнхий ихрүүд айгүй адилхан шүү дээ. Тийм юм байна. Солиотой хүмүүс байдаг. Гоё инээдэг хүмүүс байд юм шүү. Би тэгтээ өөрийгөө үнэхээр яг солиотой гэж боддгоо би бүр ёо. Тэгтээ ингээ комедиануудыг би эсвэл бас ингэж боддөг ингээд яг ингээ харагдахтаа ингээд нэг галзуу нөхдүүд ингээ байжснаа цаана ингээ амар юм нөхдүүд гэждэг. Тий хараа угаасаа нөгөө том том комединууд чинь тэгж ярьдэн штэ гунигтай байж ээж яг амар инээдтэй байж чаддгаа мэдгээ гэд нөгөө Луис Икейд нар ч яг тэгж ярьдэн штэ тий бид нар ингээ их их комединууд амар сайд байдаг тэгж ээж яг юм комедийн яг сайн комеди гарч ирдэг гэд тэгж ярьдэн штэ тэгэхээр амар хаппи хүнээс тийм гоём гарахгүй юм шиг бас чим шиг би амар юм ааш аа тэгж Яг тийм бас тийм бах тий. Би амар юм. Сэндэр ээ би амар юм. Эмээ өөрт. Аа дижит. Хипхоп ман тухай. Аа дижит. Гэнгстэг. Үүтэх гэнг. Аа дижит. Ээ. Нэт дэ шоу. Яач тэгэд эморж ин данс өрт. Аа дижит. Би чинь инстаграма хаач эморж. Синдер яг амар их стори хийж байгаа Instagram байдаг хөөхгүй. Мэдхгүй тэгэл хаач шүү дээ. Би одоо нэг ямарч мемар хоороо ингэдэг нөгөө ганцаараа амар дуртай. Тэгтээ ганцаараа байх боломж байх болсон. Одоо баг олддог. Тийм баг тий. Тий. Аа хэрвээ ер нь олдвол би ер нь ганцаараа ингэдэг гадуур мадуур алхаж малха дугуй унж явж маваад тэг ингээ хөгжим сонсч мансаад ганцаараа хоол идэж мэтэд кино мэн үзээ тэгж явах туртай. Аа гоё тий. Тэглэх. Оо ямар гоё. За за яачгүй их юм байна. Би амар зөлөөд шүү дээ. Шүн ингээ хөгжим сонсоод ингээ ганц нэг пим юуцсан дугуй унаад явчмаад тэг хүмүүс ингээ санаа зовоод идэх байхгүй. Чи яг тийм стори мори. Яа. Яа хүмүүс санаа зовоод чи өгчөө мөгчөө гэд тэг тий. Мөнхгүй шүү дээ. Аа тий. Ээ, ер нь тэгтээ амар гоё ингээд нөгөө хөгжим сонсоод дугуй унаад явах амар гоё гэдэг аахгүй ингээд салхимал их ингээд тэгэл
Ер нь айгүй гоё. Тэгээд тиймэрхүү байдлаар ямар хөтөртэй. Дуу нас орчих юм бол тэр мэдрэмж чи мэдэрмээр юм шиг. Тэг ингээд эсвэл ингээд бүр ингээд 1-2 хоног крис гарахгүй ингээд сайхан кино үзээлтэй ингээд тэгэл хөгжмөгжм тайвал ганцаараа тэг. Тэгж байвал бас амар гоё. Амар гоё тий. Тий. Данч одоо нөгөө хөгтөдтэй болсон үед чинь тэр чинь хор. А тэгтээ нөгөө заримдаа би нөгөө авт нэг хасан тавт мавтхаар хөчдөг байхгүй. Тэгэхээр нэг тийм боломж гардаг. Тэгэл тэгж ганцаараа байх амар гоё ямар л байдаг надад. Тэгтээ яг хуу сүүлийн үед бол одоо ингээл яг үндэ бол яг 30 нас хүрчлээ. Амьдралын ингээд нэг юм 2 дугаар үе ч юм уу юу ч нэг юм дээр очиж байгаа шүү дээ. Тэгсэн чинь нэг тийм амар олж аваатал атаас мөнгө төгрөг бол алга тий. Тэгэл яг хуу ингээд ажиллая гээл дуртай маяг гээл ингээд явж л байна. Гэхдээ бас одоо нэг 10 жилийн дараа 40 хүрэхэд бол шал өөр юм болчих ш та одоо жишээ нь намайг одоо энэ тэнд ажил мажил гэхэд бол би нэг үнэлэгдэхгүй болж эхлэн гэсэн үг. Ягаад гэвэл нас нь одоо яваад эхэлчихэж байгаа учраас хөшөрж ийн гэсэн үг шүү дээ. Яг хөө тийм амар хөшин биш л дээ. Гэхдээ мэдээж залуу үеийнхнийгаа гүйцэхгүй болж эхэлнэ. Тэгэхээр энэ 10 жилд би бүр ингээд амар ингээд хичээх хэвээр юм шиг санагдаад. Яа би болох гэдэг юм шиг. Үйл үйл. Уйлч уйлч. Тэгс тэгсэн тийм. I know. Би бас надад ч амар мэдэрч байгаа. Би одоо like I'm 27, 28 дээ бүр 7 байх байлаа дээ. 8 болсон заа бүр. Тэгээд тэнгүүт ингээд одоо үеийн ингээд одоо эмэгтэй ялангуяа эмэгтэй хүмүүстэй өөр ингээд амар харьцуулчихдаг байхгүй юу? Үеийнхаа эмэгтэйчүүдтэй тэнгүүт өөрөөсөө дүүм эмэгтэй хүмүүстэй ингээд харьцуулаад тэгээд тэрэндээ ингээд өөрөө амар шантраад бүр ингээд гээд ингэждэг байхгүй юу? Тэгээд яалтчгүй бүр ингээд одоо 2 жилийн дараа яг ингээл 30 буж хөрөж мөрөн штэ тий. Тэгэхээр ингээд 2 жилийн дотор би юу хийж амжилтгүй гэж амар тэгж үгээл. Араа нөө тэгээд энэ бол надад бас амар тийм юм. Асуудал гэх юм аа бас нэг эморлын бас нэг юу аахгүй юу. Тэгээл ялцчихгүй тэгээд нэг амар тийм proper одоо үнцэн ажил мажил аахгүй штэ чи болох гайгүй аахгүй. Чи 10 жил ингээд моби контент ингээд гоё ингээд корпорацт ингээд ажилласан хүн би бол надад бүр юу ч байхгүй за. Тэнгүүд ингээд бүр би яхав тэрэн дээр ингээд бодохоор зүгээр амар том хийсэн юм хүүхдэл одоо. Тэр чинь амар хүүхдэл бидний амьдралын амар чухал одоо зүйл штэ юм бол. Тэ. Тэгж бодож өөрийгөө жоохон ингэж сэргээд сэргээдэг тийм. Ийм гоё хүүхдүүдтэй. Тийм. Ийм бүтээл шүү дээ. Бүгд амар том зүйл шүү дээ тэр чинь. Тэр үнийг ингэж үсгээд амар тийм том зүйл хийснэгээ өөрснөө ингэж тэрнийг ингэж нэг том гэж боддгоо. Тэгээ өөр бусад хүмүүстэй харьцуулаад тэгээд хүүхдээ ингэж хаа ингэж нэг тоохгүй байгаа ч юм уу тий нэг тий тэгж яг тэгдэг байхгүй. Тэгээ тэрэндээ guilty гэмж амар гимшээл ингэж аа гэл сайн ээж байж чадахгүй юм байна гэл тий би ч одоо ингэж заримдаа ингэ лишэ comedy mom гэл явчиж байгаа ш төрхөл явчиж байгаа. Тэнгууд хүүхдтэй цаг гарахгүй байна гэж мэгэл жохон өөртөө жохон буруу өгдөг ч юм уу тийм юм байдаг. За тэр яахгүй ш. Та хоёр яах вэ? Бид нар бүгдээрээ яг өөрсөдөө илүү nice байх хэрэгтэй байхаа. Бид нар хитрхи өөрсөдөө амар хатуу ханддаг. Hard on yourself so. Хинч тэгж хилээгүү байхад бид нар өөрсдөө ингэж өөрөөсдөө шууд доош нэгэл өөрөөсдөө амар мийн байхгүй. Өөр хүн хизэж тэгж хэлэхгүй юм байж өөрсөдөө тийм муухай өгнүүдийг хилдэг дотроо бид нар. Тэр өгнүүдийг өөр хүнд бол хэлэхгүй штэ. Тэгчээд өөрийгөө тэгж дутуу хайрладаг байхгүй ингээд өөртөө амар. Гэтэ нөгөө яг нэг тийм үг байдаг хүмүүс одоо айгүй хилдэг. Өөрийгөө ихлэд хайрлах гэдэг штэ. Тэнгууд хүмүүс гэтээ өөрийгөө хайрлна гэдэг яг юу вэ гэдгийг гаргалгааг юу гэсэн олдгоо юм шиг санагддаг. Харин тийм би бас олдгоо байхгүй. Би бас олдгоо. Би сайхан хинээс төлөө би бүр асуудаг байхгүй ингээд өөрийгөө хайрлна гэдэг нь яг яахыг хэлж байгаа яаж өөрийгөө хайрладаг юм байл тийм ингээд би бүр ингээд асууд би бүр ингээд Google дээр бичдэг заяа how to love yourself баг тэгдэг заяа тэгмэд амар энгийн юмнаас эхэлдэг гэж хүмүүс одоо ингээд тайлбарладаг юм байл л да одоо жишээ чи зөв амьсгалах эсвэл эрүүл хоол идэх югдчих хөдөлгөөн хийгээд биеэ эрүүл байлгах майлгах гэдэг ч юм уу бясалгал хийх мэх гэл ингээд янз бүр юмнууд ингээд гарчирч байгаа хгүй тэнгууд би одоо ингээд нэг жилийн хугацаанд жоохон юм нэг комфорт зон руу орсон тэнгуудаа тэндээс ингээд
гарахыг хүсэхгүй ингээд зуралтаад байгаа хгүй тэндэл байж ямар санагтаад тэр нь болохоор ингээд нөгөө тэр нөгөө өөрийгөө харьлах гэдэг юм чинь яг юу юм бэ тэгээд яаж хийх юм бэ гэдэг юм руу орохосоо жоохон одоо тэр чинь амар ядаргат юм аа яг үндэ дээ эрүүл хаал мал ин тасуул масгал ийгээд ингээд хүн зүв байхад ингээд нэг юм нэг тэр чинь амар хэцүү юм байгаа хгүй тэгэнгүүт тийшээ орохос нэг жоохон ингээд аа ногдч могцсон аа амар болон болон амар комфорт зонд орсон. Яа. Гэтэ энэ үлдлийг данч хүмүүс арахгүй байгаа. Хохно гэж. Яа. Комфорт гэж. Йоо. Болон болон дараад. Тиймэрхүү байгаа гэж өөрийгөө аншлаад байгаа. Тэгээд аха. Яг нэг тийм үе хүнд байдсан юм шиг байна гэж бодоод. Гэтэ энийг би утгагүй даавад гарч байгаа. Тэгээд даавад гарахаараа алах байха ер нь. Аа тий. Даваа гарахаараа ярья. Тий. Дахиад намайг өрөөрөө зөө. Тэгээд давж гарсны дараа ярьж үгээ зөө. Дээ би нөгөө боддог байхгүй ингээд хүмүүс ингээд secret secret гэж ном дээр ингээд ингээд мөрөөдлөө ингээл амар хүчтэй бод тэр нь биелэн мэлэн гэл тэгдэг штэ. Аха. Тэг би юу гэсэн ингээл багаас ингээл боддог байсан байхгүй том мөрөөднө гэж одоо яах юм боло би одоо би юу гэсэн мөрөөдөж чадахгүй маа гэл ингээл өөрийгөө таа ингээд зэ юм. Тэг ингээл яа юу мөрөөдөх юм бол гэл айгүй их боддог байсан. Тэг миний мөрөөдөл амар энгийн байсан байхгүй ингээд нэг юм лагрын байш машин тэгэл тэндээ ингээл гой хөгжим сонсоод машинтаага дахиж очивол те өглөө гой ингээл кофе мофи уугаал те нэг нэг гой нэг тийм амьдрал тэгснэ ингээд нэг гадаанаа юм цэцэрлэгжүүлэлт мөлтэй тэгэл магадгүй нэг өрөөнд одоо нэг бид нар MTV-гээр жоохон дэ үздэг байсан да нэг юм амарлаг баячуудын гэргийг харуулдаг байсан шүү дээ ингээл гаражнуудны өрөөнүүдний юм кино театртай матартай яг тэр шиг нэг тийм төсөлж байгаа байхгүй нэг өрөөнд нь юм билардны ширээтэй тэгээ заалтай маалтай гэж мэгэл тэгэл хүүхдүүдтэйгээ зааланд нь тоглоно моглонч гэдэг юм уу нэг тийм хөөрхөн гэгэлэг мөрөөдөлтэй тэгээ тэр мөрөөдөл нь ингээл одоо ингээд бодод хахаар ер нь тийм л мөрөөдөл байгаад тэ айгуусын зарим хүмүүс ч юм болохоор нэг амар лаг юм мод болол ч юм уу эсвэл амар их мөнгө олоол ч юм уу нэг тийм мөрөөдлөд байдаг шүү дээ. Миний болохоор амар тийм энгийн шүү. Сонио. Тэгээд одоо болохоор тэр нь гэхдээ ингээд нэг жоохон нурчж байгаа хгүй жоохон. Аа. Нэг хүнтэй хамт байна гэд мөрөөдсөн байсан. Тэг өөртөө найс бай. Гой гой мөрөөдөл биш тийм. Тэг буцаад тэр мөрөөдлөө гой. Тин заавал нэг хүнтэй байх албагүй биш, албатайч биш бас шилж биш юм шиг санагддаг л та бас. Тий. Ганцаараа байсан ч бас болно. Тий ганцаараа байх гэдэг өөрөө бас амар. Тэр надад нөгөө зүйл тий. Хөөе. Аа. Чи огтудаа. Тэр нөө нэг sex education-ийн ээж нь. Маа за ди. Тэр амар зэрлэг те. Вау, тэрний house бүр амар. Тэрний би бүр яг чамаг тэгэнийг гэж бодож байна. А тийм хүн болно гэж үгүй. Гэхдээ гэр мэрнийх гой тэгэл ингээл кофе мөг завтрак өглөөний breakfast эндрийн нэх гой газар идэх. Тэрээс нь бүр амар шигтэй view-тэй те. Тэгсэн ингээл нэх гой ингээд уул хатмаа цэцэг навч ногоо юу юм бэ? Тэгснээ single те. Тэгэл ингээл нөгөө үйлчлүүлэгчэдтэйгээр унтчихтэй штэ те. Тий. Нэг залуутай унтаж унтаал те. Тэр нэг тэр айгу гоё хүүхэн те. Баяр гоё хүүхэн те. X-Files-ийн хүүхэн биз те. Яа би тэн чамаг тийм болоорой гэж хүсэж байна. Гэтэ үгүй ээ тэгээ бас тэгээд гоё хүн гарч иж магадгүй штэ. Харин тий. Яач бас тэрийн хэмэр single байд сурна гэдэг өөрөө бас амар том зүйл ахалтай. Би ч бас single биш амар удцсан. Тэгээд ингээ муудалцаж муудалцахаара ингээ хаяа бодё штэ. За ингээ салчлаа гэж бодё. Хөнгөө шууд ингээ айдсан гэж яадаг. Одоо би тэгээд яаж ингээ дахиад бүхний хинээс нэг юм. Одоо дахиад нэг хүнтэй уулзвал ингээ дахиад болсон болсон гэж болоо. Тэнгүүд айнгуудаа за уучраавал уучраавал гэж бодож байгаа юм чи. Амар сонирм болсон байлээ шүү. Би персоныг номын дотор нэг жижиг гэн номынуудтай бүгд гүлдэж. Учраад нөгөө юу лээ? Пиксарыг гүлдэж. Сайн давчих.
Ural. Аварынха гэрлэг асаа. Болхоо байла, болхоо байла. Юу яг тэр сонгорлоо шүү дээ, бүр яваа. Тэгээ та яг ингээд эм орохоороо ганцаараа эмээр өдөг гэдэг ярьсан шүү дээ, тийм. Тэгсэн чинь би яг эсрэгээрээ эм орохоороо ганцаараа байж чаддгүй юм байна. Тийм. Шууд ингээд за би танаад очий гэж найзууд руугаа ягаал хаанаа нь юу ийж ингээд яг ингээд жоохон шаналхаараа хүнтэй байх гэж хичээд юм бэлээ. Тэгэхээр энэ бас яг арслангийн ч юм уу, миний ч юм уу яг анцлог байна. Ганцаараа байхдаа би амар хаппи үедээ би ганцаараа байх дуртай ч юм уу. Амар ажил сайн явдаг, бүх юм ингээд яадаг. Ажил мэжлээ хийгээл ингээл ганцаар байхдаа би бүр амарлаа гэдэг хэвгүй. Тэгээ яг гуниглал ингээл ийм орохороо яг хүн хайж эхэлдэг. Тэр чинь бас нэг юмнаас зүхтж байгаа л ахвал та. Тийм яг зүхтаад байдаг. Би яг ганцаараа байхаас жоохон айдаг юм шиг байна. Одоо яг нэг бодсон чинь. Ганцаар авах гоё идэв шүү тий. Хоёла нэг баян нэг хүмүүстэй байдаг болохоор харин тийм байж байгаа юм. Нойлт ядаж ингээд нэг суугаад ингээд байх юмсан. Зүгээр суудгүй тий. Хаалга тогчид гэдэг. Ээч гэж. Бачаа мууцчих дээ. Тийс чи би хаалга оголсон. Аа мач. Яа, үгүй ээ, үүдэлч үлээ тэгэж гадна штэ. Энэ найл бол миний space гэж ярьж байгаа. Зэрэмдээ уурлж авчихсан. 51 баалгаа. Гэтэ би баат юм уу гэсэн. Танд нэг баат уу гэж бодсон. Я хүмүүс энэ чих хангинж байна. Яа. Юу ч яриад байгаа баах юм ирж байгаа юм. Амар гонгил. Ямар нэр өгөх гэж байна энд? Йоо, нэр өгөх явцаас хэцүү шүү. Бид ингл. Сүултээ амар залхуурцсан. Ухаацсан. Яг бидний зугаат ингэж нэр өгөн заяа. Йоо. Зугаац. Цингэлтэй. Тэгээ яг сонь цингэл гэдэг нэрийг бас ин англ руу ингээ явуулахар pleasure. Би бидний pleasure. Ой pleasure мо. Чи чи pleasure үс юм уу? Би чама яси хава. Pleasure. Тэгж орчуулж болох уу? Цингэл party. Party. Party юу? Цингэл гэдэг чинь цингэлдэн үйлчилдэй тий. Тин тий. Enjoyment. А тэгж за мэдгүй. Бас нэг орчуулганд байж болох лээ. За арчил та зүгэл гш. Одоо ингээд хүүхдүүд нь хитэддэй лээ. Том нь 8. Аа, багын 4. Одоо тэгээ YouTube мс л үзэн үстэй. Аа, би утсан дээрээс нь YouTube-ийг нустгацсан баа. Ерөнхийдөө яг нөгөө үзэж байгаа юмнууд нь ингээд ихэндээ болохоор зүгээр ийм юмар хэлж байгаа байхгүй юу? Одоо хин учихаа чи хэмлээ. Cremix. Аа, за. Тэр нарад талгш. Би итач их гэж шүү. Cremix тэгээ нэг Америкт байдаг нэг залуугаад ама ингээд тоглоом тоглож байгаа ингээд видео хийгээд аа тиймэрхүү юмнууд үзчихсэн байхгүй юм. Тэг би нөгөө хянан шалгалт оруулдаг байхгүй юм хийстэрэг. Тэг тэнгууд ингээд нөгөө видео нь ингээд үсрээд өөр ингээд юм өмрө орж мараад тэр нь ингээд нэг тийм нэг тийм таатай юм биш байх тохиолдол байгаад байгаа байхгүй. Одоо нэг сонин нэг баатруудын хувц өмсчүүл нэг жирэмсэн хүүхэн мөхөн гарч мараал гэдэг нэг тийм хүүхдээд нэг тийм тэнэг юмнууд. Тэгээд тиймэрхүү юм руу орцсон байхаар нь шууд YouTube-ийг нустгаад тэгээд торгилчж байгаа хгүй. Ерөнхийдөө чи иймэрхүү юм руу ингээд цаанаасаа гарч ирсэн л гэж надад тайлбарлаж байгаа л да. Тэгтээ яг хуу тэрийг чи дуустал нь үтцсэн байна. Тэгэхээр одоо эн чинь ингээд дуустал нь. Тэгээд ингээд яг хуу бүр нэг жоохонд нь тэгжсэн байхгүй. Одоо нэг дөрөн мөрөвтэй багт нь томьёо.
Яг нэг тийм юм тарэ мараа хийж байгаа мэйж байгаа нэг тийм сонин сонин юмнууд үзэд хүүхдүүдийн нэг тийм бичлэгнүүд байгаа дээ гэхштэй нэг юм баатрын ухц мууц өмцсөн нэг жирэмсэн болцсон эднэр тийм эльса мэлс тийм эльса мэлса тийм тийм юм үзсэн бахаар нь би жоохонд нэг тэгжсэн байхгүй оо ингээ YouTube-с залхасан тэгээд ингээд чамаг ихийн муухай юм үзээд байна гээд тийм ингээд чамаг YouTube руу дахиад орж болохгүй гэсэн ингээд ингээд тэгэхэд ингээд амар хөөрхөн манай хүүхд тэрэнд нь ингээд итгэнгүүтэй ингээд папа юм утсан гэдэг ингээд дахиад үсэхгүй гэж ингээд ингээд тэр нь байхгүй болгоцсон байхгүй. Тэгээ эсэг байхгүй байлгаж байлгажаад саяхнаас нэг жоохон нөгөө нэг тоглоом тоглох гээд тэр одоо юу гэдэг нэртэй тоглоом блээ дээ. Minecraft. Тим тоглоом дуртай алцсан. Тэгээд тэрийг а тоглоод тэгэнгүүтээ нөгөө тоглоом тоглож байгаа хүмүүсийн бичлэг үзэх дуртай алцсан. Тэгээд тэрийг нокей үзүүлж хагаад тэгээд сая ерөнхийдөө нэг хянан шалгалт оруулаад тэгээд одоохон даавал YouTube-ийн нусцсан баа. Тэгээ баг нь болохоор YouTube бид нэр бас утсан дээр нь байхгүй. Тоглоом татаад тэрийгэ тоглолтог ер нь бол. А тэгтээ бас утсын жоохон хязгаартай. Тэгтээ нөх амар их болхгүй. Тэгээ одоо ингээд том болоод зав мангас шиг нэг юм уухай шин. Хүмүүс ингээд нэг харахаар нэг энэс нэг. Йоо яа. Бүхт бүхт дээр очи. Яс минь. Шитаа бас гэж. Та нар төсөөлж байна уу гэсэн. Сайн төсөөлсөн зүйлээ. Жог ажиллаа. Шинэ нороо тнийгээд ирд юм байна. Яа. Оо my god. Бид бүгд тийм шүү дээ. Би ч гэсэн тийм. За ёо би ч гэсэн яг ингээд одоо тийм ингээд аа гэж ингэж яаж гэсэн гээд очоод. Шудаа бас нуу. Йоо. Йоо. Oh my god. Уучлаарай. Ой. Та нарын тавд байсан ч удаасаа. За тий хүүхд яасан гэнэ гэж. Нэлтэ дөрөвтэй окей. Я энэ ингээ хүүхдтэй тий хай ингээ муухай ааш гаргаж мархчаад амар тахан амар харамстай шүү дээ. Харин тий. Яг ингээ муухай ааш гаргачаа тий уурлаад унтчихдаг байхгүй юу? Тэгээ дараа нэг унтсныхан дараа ингээ тэрээд үнсэж юмсээ тий. Би тэг өөлж мөлчд шүү дээ. Унтцсан байгаа ч гэсэн хоочлаарай. Гэл ингээ өөл мө. Тий. Бид нар ингээ нэг тийм өөрсдөө бага стрессийг бас царимдаа хүүхдэд амар гаргаад идэх тэр жоохон бас амар муухай. Үйл ажиллагаа байдаг. Үйл ажиллагаа байдаг. Яа, тийм нэрээ өрөвдмөр байдсан шиг өрхөө. Заримдаа тэгэл амар уур муур хүрээл ч юм уу, стрессцэн юм аа, ингээл хүүхдээ загинж магнат ч юм уу, жоохон тэгэж гаргаад байгаа юм байгаад тийм аа. Гэтэ айл болох тэрийг хийхгүй одоо өөртөө ингээд санамлдаг. Гайгүй дээ, санахгүй дээ ер нь. Тийм, гэтэ бид нэр ямар ч байсан хүүхдүүд л хайрлаж байгаа хгүй. Тийм. Гарын тэгтэн шүү дээ. Амар хөрх. Тийм үе үеийн тийм уурыг бол санахгүй. Яг байнгын ийм тавтамжтай болоод ирэх юм бол яг трама болно. Яана. Би одоо байнгын тавтамжтай хийдэг болов яа тэгвэл. Тэгээ трама гэснээс одоо хүүхдийн яг сэтгэл зүйс таамаар хүнд байна. Аа. Ялангуяа 8 та хүүхд байх. Нэг. Одоо ингэ заримдаа ингэ амар хэцүү байна мэн гэл тэгдэг байхгүй. Тэг би ингэ тэврээд ойлгуулдаг байхгүй. За ойл. Тэгэл сэтгэл ангат л ойл гэл зэн. Тэгэл нөгөөт ч ойлж мэл наар хөрх. Тэгэл ингэ л тэгэл хэцүү байн гэл ойлж мэл. What? Аавга санаж байна манч. Юу? Чи after эцтэй after уссан мэс тээ. Би after уссан. Та хоёр тэгээ салхад ер нь та хүүхд та хүүхдүүдтэй яаж ойлгосон бэр нь ойлгодгүй ингээд Одоо юу гэж ойлгож байгаа юу? Одоо ойлгоцсон л ахалтай. Одоо ойлгоцсон л доо. Зүгээр анх эхлээд олвол яг хав зүгээр аав нь амар их ажилтаа байгаа тэгээд өөр газар амьдрнаа гэлцсэн хэвгүй. Тэгээд яванда яг хав ингээд бүх юм тодорхой олж эхлэв. Тэгээл одоо тэгтээ тав тагсан дээр автэр очдог хэвгүй. Тэгээд нөгөө өөр гэрт очиж байгаа юм чинь тэгээд бүх юм ерөнхийдөө ойлгочихж байгаа гэсэн үг. Аксидр. Яг тэгээ зөндөл тийм болтгол юм чинь тэгээ. Харин
Зүгээр яг монголчууд яг гүндээ бас ингээд гэр бүл салт гэдэг сэдв дээр амар эмзэг эсвэл одоо амар хүн дээр тусгаж авдаг гэдэг. Тэр нь бас амар хэцүү. Одоо ингээл би UB comedy дээр баг салцсан байхдаа хүртэл би нөхөртөө хоёр хүнтэй л гэл ингээл яриад явдсан. Тэгж аа саяхан нөгөө тайзан дээр бас нөгөө салснаа ингээд нэг комот хийж байгаа хгүй тайзан дээр. Тэсн чи хүмүүс ойлгохгүй ингээ инехгүй юусэн. Тэгээ жоохон фейлдэ тааш. Тийм үү. Тэгтээ тэр жок бүр амар жок л тоо гэж тэр. Тэрийг би тэгтээ ямар нэг юм болгоод цацна гэж бодож байгаа л та. Тэр ямар нэг юм болгоно ямар ч гэсэн. Тэгтээ яг гэр бүл салт окей. Амар их байгаа бидний үеийн хүмүүс. Амар их. Амар. Тэгэхээр энэ нөгөө их байна гэж бодож байна. Бид нар өөрсдөө ерөөсөө мэдгүй ингээл жоохон хүмүүс байж байгаа л суудсан тий. Тэгэл ээж аав мав эднэр ч гэсэн биднэрт яг нөгөө ойлголтуудыг сайн өгөөгүй ч юм уу. Тэрнтэй л холбоотой. Тэгээд нөгөө хоёр өөр газар өссөн хүмүүс чинь би бинтгаа тохирн тохирохгүй юмнууд их байдаг ч юм уу тий. Тэгээд тиймэрхүү. Одоо ингээл хүмүүс ингээл зүгээр гэр бүл салцсан гингууд зүгээр л нэг хідэн жижигүрийн нэг хідэн юмнууд л бодоод байдаг байхгүй одоо хин нэг нь явцсан ч юм уу тий яатсан чи эсвэл хин нэг нь балер заваа юм яриад яваад идэх ч юм уу аа тий намайг одоо магадгүй секс ярьжаа салцсан гэж бодож байгаа ч юм уу тий тэгэж мэгэд идэх тиймэрхүү жижигүрийн нэг хідэн бодлоод байдаг юм шиг байна яг ясс юм дэр зүгээр бидний үеийнхэн яг хой хүн болж төлөвшөөгөө хүмүүс байгаад байгаа байхгүй бүгдрээ тэр нь ингээд яг гэр бүлийн харилцаан дээр илрээл тэгэл хүмүүс их салж байна гэдэг юм аа. Тэрнээс шууд жишээ нь хүмүүс нэг зүгээр л нэг явалдаа салчдаг ч юм уу тий нэг темирхүү юмнууд эсвэл одоо хүүхэн янз бүр юм яриад ингээд салчдаг тийм тэр шалтгаан малтгаан танарт ер нь ямар ч байдлаа багхгүй шүү дээ. Ер нь бол хүмүүст тий. Тэнгууд зүгээр нийт юм хүмүүсээ ингээд харах юм бол бидний дараагийн үе одоо жишээ нь хүнтэй суух гэж байгаа бол тий чи үнэхээр яг ингээд насан туршдаа энэ хүнтэй ингээд я тохироод амьдрч чадхгүй тий. Чам таалагдахгүй юм зөндөө байна. Чиний юмнууч ч бас таалагдахгүй юмнууд байна. Тэрэнд нь зөвцөөд та хоёр нэг болоод ингээд насан туршдаа амьдрч чадахгүй гэдэг юм аа. Эхлээ бодож байгаа суух хэрэгтэй байхгүй. Аа магадгүй эсвэл бидний үеийнхний нэг алдаа нь ерөөсөн нэг юм цог амьдрч нэг үздэггүй тий. Тэгж гал суучдаг тэгэл хөөхдө олчдаг тий. Одоо тийм гот одоо нёо юм бол ингээд үерхдэг болонгуудаа хамт амьдрч үзээд тий ингээд нэг хэсэг хугацаанд хамт байгаад яг би биенийхээ зан чанарыг ойлгоод ингээд яг тохирч болж гин нуу гэдэг юмнуудаа тэрийгээ өөрчилж болох нь уу яаж болох нь уу тэр юмнуудаа ингээд нэг хэсэг хугацаанд хардаг байжгаад тэгээд гэр бүл болоо төөхдө боллоо цаашаа явах хэрэгтэй байхгүй тий. Тийм гот бол одоо бид нар бол би бол жоох охин байж гал шууд нэг үнтэй суул тэдний хүмүүжилч өөр манай хүмүүжилч өөр тэнгууд ингээд харшилдах юмнууд бас зөндөө байдаг ч юм уу тиймэрхүү асуудлууд бол байгаа шүү дээ ер нь гэр бүл болгонд тэрийг нөгөө давж гаардаг үе гэж нэг байна тий Тэгэхээр одоо дараагийн үеийнхэн хүнтэй суухаасаа өмнө байр түрээслээд найз залуутайгаа мөн найз охинтойгоо амьдраад 2 жил 3 жил ингээд амьдэрч үзээд аа үнэхээр тохирох юм байна үнэхээр бид хоёр гоё байна гэж ивэл хүүхдээ олоод цаашаа ингээд гоё сайхан ад жагталтай амьдраарэ Харин тийм дээ. Одоо ингээд бас юу байх шиг байна аа. Нөгөө нэг одоо гарч байгаа кино мино ч юм уу, сериал мэгаал айгу нөлөөлт юм шиг санагдаад байна шүү дээ. Тийм. Одоо нэг одоо яг гял дурлж мурлаа таартаалаа. Тийм. Тэгээд дээрэс нь тэр сериал одоо янз бүрийн одоо гарч байгаа нүд чинь ингээд эхлээд ер нь бол ингээд хамт амьдрэе гэдэг юмыг бас жоохон өгөөд байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Аа тэр талаас нь тэр талаас нь бас гайгүй жохон тий эхлээд хамт амьдраад яаж юм байгаа ч юм уу тий тэг гоё ингээд нэг юм яг ингээд найз залуутай ч юм уу найз зөхийн толцоод нэг байр түрээслэл амьдрал тий бүх юм нь нойл тий байрны түрээсээ төлнө хоолны мөнгөө ингэн тэгнэ гэдэг ч юм уу тий тэгж амьдарч үцэх хэрэгтэй тий тэг санхүү ороод ирэхээр чинь харилцаа бүр маш өөр нэмэлт юмнууд ороод ирж байгаа хөх тий тийм гот бид нар болохоор зүгээр ингээд нэг 18-нд ингээд үерхэнгүүтэй шууд нэгнийхээ ээж аваахан гэрт очил зүг амьдарч амьдрал ч юм уу тий ингээл тэгээд алдцсан байгаа хөх бас нэг тийм би биенийхээ яг ямар хүн бэ гэдэг юмд одоо нэг тийм анхаарал хандуулаагүй ч юм уу тий зүгээр л хайртай хайртай л гэдэг юм бодолсон юм тийм тийм нөгөө Крис Рокийн сүүл тамбурин нөлөн тэр комеди дээр яг тэгж ярьж байсан шүү дээ тийм дөнгөж дурлцсан байхдаа одоо тэр аноинг тэг ядаргаатай одоо таалагдахгүй байгаа шин чанарууд байгаа шүү дээ тийм олж харахгүй тийм тэрийг олж харахгүй ингээд нөгөө секс гоё байсан бүх юм гоё байсан ингээд амар гоё байжгаад тэгээ удаан амьдрангууд
тэр нөгөө аноин юу итрэн дандаа л байсаар л байсан. Анханасаа ч байсан нэг өөрчлөгддөг юм байл та. Тэгээд анханасаа ж байсан тэр үед байсан. Тэгтээ та хоёрын тий харилцаа чинь ингээд секс чинь гоё биш болоод ирэхээр л анзаараад эхэлж байгаа л гэж хэлээд байгаа. Тэгэхээр яг ингээд нэг юм шүүмжтэй эхлээд хандах хэрэгтэй. Одоо тэр аноин ядаргаатай таалагдгүй шинэ чанаруудыг тий одоо бид нар өөрчлөн гэж ярьдээ шүү дээ тий. Өөрчлөгдөхгүй л тий. Тийм юм байхгүй зүгээр л окей гэдэг л байх хэвээр л юм шиг санагдсан. Гэтэ би бас сайн мэдгүй л анаа л та. Аа. Аринтай хүмүүсних өөрчлөн гэж тэгээд. Тэгээ өөрчлөн гэдэг хэрэгтэй яа өөрчлөгддөг юм уу? Би ч гэсэн өөрчлөгддөг гэж боддог. Яг ингэ мууг хүмүүжил уг нэг юм ядаргаатай таалагдахгүй би бинэ таалагдахгүй зан чанар байгаа шүү дээ. Хабитууд байна, янз бүрийн чанар бол дандаа байна. Зүгээр л тэрийг яг зөвхөн амьдрах тэр урлагийг бий болгох хэрэгтэй юм шиг яг санагт. Тэрнээс тэрийг өөрчлөөд ингээд дараа нь бүх юм сайхан болно гэсэн юм байхгүй юм болов уу гэж ойлгосон шин. Тэрэнд тэгээд дасаад зогцож чадахгүй байх юм болов уу тэгээд санагддаг юм шиг байна. Ядаргаатай байсан л бол дараа нь ч гэсэн ядаргаатай байх л болно. Тэгээд тэр дурлалтай шатаа тэрийг ихэндээ тоодохгүй. Харин тийм хүн дурлалчаараа ерөөсөн тийм онцгой юмнууд энэ ерөөс анзаардаг өгсөн шүү дээ. Онцгой юм анзаарсан ч гэсэн за гоё юм гэсэн. Энэ нүртэл гоё гэсэн. Бас нүртэл гоё юм шүү дээ. Бараг тийх гэдэг үү. Тэгээд тэр бол дурлалын тэр нэг ингээм хамаг юм бодис ялгарсан амар гоё ах үедээ ингээд тэр бол дараа нь ч гэсэн чамд ядаргаатай байх болно. Одоо цэгийн ярьж штэ хой хүн болж төлөвшөөгөө болохоор салж ийн гэдэг чинь штэ хой хүн болж төлөвшнө гэдэг чи яг юу гэж хэлэх вэ? Одоо хүн болно гэдэг чи юм тий. Аа бид нар ингээд ер нь нэг тийм өөрсдөө яг өөрөө хүн яг юм байна ч юм уу эсвэл ингээд зөгцөн ч юм уу эсвэл одоо юу гэдгийг тий тийм юмнуудаа ерөөсө бодохгүй л өөрөө би яг юу дуртай юм би өөрөө байвал яадгийн аа миний ямар зан чанар сайн ямар зан чанар муу юм тий би өөрөө яг хин юм бэ би юу дуртай юм бэ гэдэг юмнуудаа ерөөсө бодоагүй байгаа гэсэн үг байхгүй одоо би бол тэгж боддیں۔ нэг тийм өөрийгөө ерөөсө мэдхгүй байж байгаа л хой хүн бол чадаагүй байсан гэж харж байгаа хөөе. Тэгин гут нэг хэсэг хугацааны дараа одоо ингээд харахаар би ч бас арай л бас жоохон байж дээ. Тэ? Одоо иймэрхүү юмнуудыг олвол ингээд яагаад ингэж тэр үедээ ингэж бодоогүй юм бол ч гэдэг юм ингээд эргээд ингээд бодохоор нэг тиймэрхүү юмнууд гарч ирээд байдаг хөөе. Тэгэхээр ер нь бол хүн өөрийгөө яг юу юм бэ? Хин юм бэ? Чамд юу чухал юм бэ? Эсвэл одоо юу чинь тий. Чи яавал аз жаргалтай байд юм бэ гэдэг юм аяруусаа боддоггүй. Бага дагаан хувь хүн болоог байналал гэж би үзээд ингээд. Гэсүг. Аа. Тэрийг бодоод эхэлчихээр би ерөөхдөө хувь хүн болоод эхэлчихэж байхгүй. Өөрийгөө анзаарч эхлээд аа би чинь нэг иймэрхүү юм биш тий. Ийм дуртай юм биш тий. Аа тэрийг бодоод ингээд би өөрөө хувь хүн болчих юм бол дараа нь би хүнтэй одоо нийлж мэлэх юм бол окей би юм хүм баггүй одоо би ингэмэр идэх баггүй юм тийм ингээд цаашаа ингээд тайтахан байж болох гээд байгаа байхгүй тийм гот би өөрөө ямар хүн гэдгийг мэдхгүй мөртлөө ингээд дахиад нэг үнтэй ингээд нийлэнгүүт хоёулаа нэг хүн болох гээд үзээд байгаа байхгүй гэтэл би яг өөрийгөө ч мэдээгүй байж бас тэр хүнийг мэдхийг хичээгээл тийм тэгснэ бит хоёр ингээд нийлээд ингээд зөгцхийг хичээгээл ингээд нэг паахан юм руу ингээд зүтгээлээдэг тийм хичээгээлээдэг тэгсэн мөртлөө болохгүй байгаа гэдэг тэгэхээр би өөрөө яг эхлээд өөрийгөө алаггүй ч юм уу одоо ч алаггүй л юм л даа гэсэн. Нэг тийм болов л гэж бодод тачна. Аа. Гэтэ энэ ямар сэн дип ярилж байна. Чи өөрийг алаггүй байна гэж бодож байна уу? Олж байгаа гэж бодож байна тий. Олох замдаа явж байна гэж. Тий, олох замдаа явж байгаа. Гэтэ нөгөө нэг өөрийгөө бүтээх. Би нөгөө болонд ингэж байна. Бич байгаас тий. Тэгээ тэр чинь нөгөө комфорт зондоо орсон байгаа тий. Тэндээсээ гарахаараа би ер нь олчихно гэж мэдж байгаа. Тэгээ тэр цагийн тулцсан байгаа гэж мэдж байгаа. Одоо би 30-40 орнд алах хэвээр гэдгийг мэдж байгаа. Одоо яг энэ үе дээр л би зүгээр шуугуулах хэвээр. Гэхдээ тэр нь бол одоо ад болоод биш л тий. Магадгүй одоо ажил төрлөөрөө ч юм уу, карьер ч юм уу, эсвэл мөнгө төрөв ч юм уу. Гэхдээ яг хөө миний хувьд амьдралд яг үндэ бол мөнгө тийм амар чухал байдаг байхгүй юу? Ата хүмүүс болохоор ингэтийн хүүхдээ амар үнтэй сургуульд сурах хэрэгтэй ч юм уу амар боловсролтой болох хэрэгтэй ядаж сайхан амьдруулах хэрэгтэй гэдэг л дээ миний хувьд болохоор нэг тийм байдгүй маа зүгээр хүн тайван л ингээл гоё л байх хэрэгтэй гэж боддог юм уу тийм ор таршид амьдрах албагүй шүү дээ тий тэр тийм шүү тэгэл ингээл гоё
гой болгоол явах явуулах гэж шүү дээ. Тэгээ нэг бага юмнаас ингэж нэг жаргал метр гэдэг шүү дээ. Яг нэг тим юмаг л айгүй сайн сурчмаар санагддаг ер нь. Тэгтээ одоо ингэ л гоё л биш даа. Ингэ л хүүхдүүдтэйгээ гэртэ өглөөний цай маяга уухаал кофе мофи чанж уухаал тий. Гоё шүү дээ. Тэр метр өндрөөдл мэдрэл явж байхад ер нь л чно амар хэцүү амьдралтай хүмүүс баг штий. Гадуур ингээл бохимох зараалж юм уу эсвэл яалж. Тэ бид нар бол сайхан амьдарч байна. Аа тийш. Чи сайхан амьдарч байгаа мэдж байгаа юу? Чи подкаст насаа явж байна. Чам дата байна. Чам дутс байна. Авч гүвч байна. Таврат яаж. Гэтэ энэ үзэл бодол нөгөө хүнийг яг уу амар тийм дээшээ хол явахаас нь жоохон ингээд татдаг байж магадгүй л тэ бага юм дэс тэгэл. Зарим хүмүүс тэгдэжтэй амар том мөрөөд тэгжээч чи томд очно мачин. Яг уу миний хувьд тийм тэгэл би заавал тийм амарод болмор байдаггүй. Заавал амарлаг олон дагагчтай байх шаардлагагүй би амар баян цатгалан байх шаардлагагүй. Тэл бага юмнууд нь гоё санагддаг шүү. Тийм, амжилт ч угаасаа хүн болгонд өөртөө. Амбицтай хүмүүс нэг амбицлал явна үед тэгэл уусаа бүгд нэг адилхан захирал болох гэж байхгүй шүү дээ. Зарим нь ажилтнаа байх хэрэгтэй өстэй шин. Сайн ажилтан хүмүүс байж болно шүү дээ. Тэрэндээ сэтгэл хангалуун сайхан амьдарч болно шүү дээ. Йой цаадац. Номи юу чи сайн ажилтан уу эсвэл сайн захирал болно гэж боддог юм? Чи ер нь сайн ажилтан бах тий. Би сайн ажилтан гэхдээ бас сайн захирал. Би чи ер нь амбицтай талын хүн. Харин чи амар амбицтай тий. Тийм бас яг юунаас болтыг сайн мэдэхгүй. Ер нь гэхдээ багасаа л амар амбицтай байсан. Тийм шүү дээ. Ангийнхаа хүүхдүүдийн дүн хүчтэй. Яшээ та зүгээр график гаргацсан. За тэр хичээл тэр тийм давлаа. Би дэрийг сонсчод мөр дадаж ихтлээ нээсэн. Харин тэгээд манай хийд ерөөсө дуртай байгаа. Би дээ сайн нөгөө тойрогдгийг нээлтэн дээр хэснэ. Оо дүнгээ бичүүлдэг найзууд нэ. Сайн ч гэсэн одоо байсан найз маань те дүнгээ бичүүлдэг найз минь байсан. Тэгээ хинч тэгэж тийм бүх юмыг тэмцэн гэж хардаггүй байсан байгаа байхгүй. Бүгээр л ингээд өөрийнхөө юм ингээд би тэгсэн чинь яагаад ч юм цаанаасаа бүх юмыг тэмцэн гэж хараад ингээд бүр сурцсан. Би юм болгоныг би өрсөлдөө болгох дуртай, уралдаан болгох дуртай, хожихон амар дуртай тийм угийн тийм амбиц. Наа чинь яг ийм нөгөө хайр сэтгэлийн харилцаан дэр гардаг уу? Гарч ирэн шүү дээ. Чи тавиулгаа л тарив. Би тэр үс цаа тавиулсан. Окей би. Гай юм байна да. Сайн сайн шүү дээ. Угаасаа л тийм байсан. Тийм байт юм шиг байлаа шүү дээ. Чи хүүхдтэй болохоор хүүхдтэй тэх нөгөө нөгөө ямар маам бэ? Чиний дор, нэг дор. Миний чадааг өг чад гэдэг. Гэтэ хүүхдтэй яах вэ? Харин яах вэ? Би өөртөө мэддэггүй шүү дээ. Хүүхдтэй амар амжилттай байхыг хүсэх баха. Харин тийм баг тий цаанаасаа шууд ингээм хамаг юм ингээм. Би дарамтлаараа тийм. Харин тийм дарамт өч надтай адилхан байхгүй байж магадгүй шүү дээ тий. Тэгтэн ингээл амар амжилттай байх га дарамтлаад байх байсыг сайжил байна л та. Тэгэхээр аавын харилцаа бас яг хэрэгтэй болох баха. Аав нь арай нүүтрэл хүн байх юм бол арай дээр баха. Тэгээ яах вэ? Чи юу н багада ямар ясан? Шартаа ясан уу? Үгүй шин. Шаргуу мө? Гаагүй. Одоо ч шаргуу юу? Одоо нэг шар байдаг. Би шартаа байсан бол одоо турцсан байхгүй. Одоо тэг гунхаа явж байгаа шүү дээ. Чи би ирэв л даа. Тийм шар байдаг юм харин. Байхгүй юу? Нэг амар шар байдаг. Шартаа гэж бодоод байсан шүү дээ. Үгүй юу? Үгүй шүү дээ. Тийм үү. Нэг тийм амар. Багтаа амар байсан. Уг нь шар ингээд уг нь зөв юм шиг байна тийм. Амар ингээд юм шиг байна. Би харин тийм байдг юм аа сонтгил. Би бас байхгүй яг энэ хэр ордох юм болохгүй шүү. Ууг ингээд бүр ингээд шарн гоцолцоо турч мураад бүр алмаар авахгүй. Син ч шар авахгүй. Шар байхгүй зүгээр өөр юм шар байж болно. Над мемний гой санаа юм шүү. Мем гой ингээ зөвөр шар өнгийн юутай тэгснэ хажууд байхгүй гэсэн чигтэй жах. Шар шарлахдаггүй шүү дээ сэн үү. Харин тийм. Би бас яг тийм санаа. Ягаад тийм бүгд. Тийм.
Тэгэл ингээл нэг өрсөлдөг мөрсөлдөх дургу. Харин тийм. Нэг дуртай биш. Тэгээд нэг дарах морх амар дургу. Болж өгвөл. Бүр эсэргээ. Оролцсон л байж өгвөл болоо. Оролцсон нь өөр амжилт. Аа тийм. Би ихний хоёр байхгүй л болохгүй ааш. Тэснэ амжилттай оролцлоо гэдэг үгэнд амар дурд. Амжилттай оролцлоо. Тэр нэгдүгээр ээр, хоёрдугаар ээр, гуравдугаар ээр биш зүгээр амжилттай оролцлоо. Харин тийм үү? Тэгээ одоо жишээ нь ингээд comedy club club дээр би бас ингээд яг ингээд бичлэг амар цацаж мацаал ингээд хүмүүст ингээд түгэж мөгөөмөр санагддаг байхгүй юу? Уг нь бол тэгээд түгэгээд олон үзээд дуртай хагаад намайг үзгэд ирээд ингээд үзэгчдийн тоо нэмэгдээл тэгвэл уг нь сайхан л та. Сайхан л сайхан л та. Гэхдээ би тэмэргүй байдаг байхгүй юу? Ингээд би зүгээр клубтэй л ингээд яриад байж. Ирсэн хүн үзээл ингээд тэгээд нэг нийт мэтэд үзүүлмэрэг байна. Тэгээд кексийг бас битэн шэрлээ. Ингээ үз хүн үзчихээ. Гэхдээ би нэг ингээ ингэмэрэг байна. Эвэр сэнэм байц. Э тийм тэнэг хүн байд ш. Тэнтэй чин дагалдаад ингээ хожигдож можигдах ч юм уу нэг тиймэр юм дээр баг стресс тэгэх юм байна. Тийм тийм тийм. Би бол тэгээ дотроо хастаа нэр гаднаа ингээ оо зүгээр зүгээр гэчээд бүр ингээ ух хүн багхгүй юу? Галнаа дараа нэг. Юу би ингэ ч хэсэм татж байсан байж тээ. Би тамир минь тамир тэр ингээ уралдаж муралдаж штэ тэнгүүд нэсвэлт мөлт орохоор нэг тоож маадгүй за ингээ л хөн за за. Бара гууч мөр таймер хит тойрох юм дээр хамгийн арталт нь хамгийн байшингийн арталт очиж жоохон зогсож зогсож гад бүгд тойроод ирэнгүүт нь буцаад гүгээд орж ирсэн. Буцаад гүгээд орч марцсан тий. Тэсний амир ёо гэж ядарч мадсан тий. Яг үнэнийг ядраагүй байдж ч юм уу тий. Би яг би уг нь бас такс тоглодог байхгүй юу? Аа нэр нь тий шүү. Тэгээд бас нөгөө амир тийм шартаа бас биш. Хожиглол тэгэл окей. Бөмбөг бөөрхи. Аа тий. А бөмбөг бөөрхи шүү. Тэгээд жоохон батсан ч ойж члөө. Нэг юм easy ингээд яваад идэв чи тэгээс. Easy going багхай харин тийм. Зүгээр нэг юм тэрэнд нэг яас талхстай байсан гэдэг юм ерс байдаг ч сонь. Гэтэ би бас энийг энийгээд хүүхдтэй бас жоохон гаргаад идэв чи санагдаад идэв чи. Жоохон манай өч жоохон field ч юм. Өч ингээдсэн бол одоо ингээд ингэч хөөсөн бохгүй юу гэж ингэж мэнгэл жоохон тэгээд идэх байхгүй. Би болохоор хүүхдтэй амар бас easy л байдаг юм. Тийм. За яг юм байд штэ. Амдэрлин гэтим дөө. Гэлээ нэг тиймэрхүү. За за одоо нас их таах шээ. Данга алдсан уу? За зүгээр ээ. Ингэч л үйд. Угаасаа анхандаа чаддгүй мөө хүмүүс. Тэгжээ сурт юм уу? Гэж мэл нэг тиймэрхүү шээ. Ингээд уншиж муншихаараа ингээд нөгөө бичиг мичиг сурж аваад ингээд би ингээд хурдан уншиж чадахгүй байна маа гэл тэгдэг байхгүй. Тэгэнгүүт нь үгүй эжхүү тэгэл бүгдээрээ уншиж сураад чадна штэ. Анхандаа угаасаа бүх юм хэцүү үйдэн тэгж байгаа дараа нь чаддаг болчтой ингээд маркер ерөнхийдөө л. Яа, за наадах чинь л одоо энэ жил хэлээ даа гэж. Тэгээ хүүхд өөрөө бас нөгөө тэрэндээ эмзэглээд байгаа байхгүй би чадахгүй байнгээд. Аа. Би уншиж чадахгүй байна. Би ингээд тоогоо сайн бодож чадахгүй байна гэдэг эмзэглэл яваад ангууд. Би дарамтлаа чи яхара наадах чаддгүй юм гэж болохгүй байхгүй. Тэнгууд нь өөдөөс нь ээж нас нэгдүгээр ангитай тэгчихсэн. Ач аугаас анхандаа хэцүү юм. Тэр нэг 5 6 дугаар ангид орохоор наа чи аир арах уу. Яа. Тэгээд нэг тиймэрхүү маркер ер нь явда шьт. Аа. Тэгээд ер нь бол угасаал анхандаа хэцүү. Тэгсээ тэр унших манших тоо бодох модох бол 5 авдгаар ингээд ороход зүгээр easy тийм шьт. Тэгээд хүмүүс яг нэгдүгээр ангитаа ингээд жоохон удаан уншиж машингууд яанаал миний хүүхдтэй муу сурч байгаа. Тэгтээ даа ажиллаач 2 3 дугаар ангитаа ороо уншдаг болчихно гэсэн. Яа, за тийм юм байна. За баярлалаа. Гол нь өөрөө нөгөө хичээл дээр сургууль дээр яг тийм дарамтанд ороод байгаа байхгүй тийм. Ангийнхаа хүүхдээ илүү сайн байгаад байна. Би яг тийчээс аахгүй юу? 31-т би яг анх сурчсан аахгүй юу? За за. Энэ бол секрет байсан. Тэгтээ одоо би ил гаргалаа. Энэ подкастаар би маш олон зүйлийг ил гаргалаа шүү. Аа, насаа хэлээ. Яа, тий юу болсон? Тэнтэн тэнтэй надаа баярлалаа. За за тоосон. Тэгээр н 31-т нөгөө нэг хальт нэгдүгээр ангид нь суужсан байхгүй. Тэгсэн чинь яг багш нь амар навшин. Гэхдээ манай ангид ингээ минутанд 100
102 4 5 хитэн ч үг уншаад байгаа юм. Минутаар ингэж ядуу заяа. Тэр хөлт ингэ амар уншдаг заяа. Нэгдүгээр англиштэй дүнгийн үсэг сураад ингэж уншиж эхэлж байгаа чинь тэр бүр ингэ амар уншаад тэгэл тэнгүүдтэй мэстэ мундаг мундаг болж малаа. Тэнгүүд би хажууд нэг хит уншаад байгаа юм бэ? Нэг 20 30 юм уу хайшин. Да да да. Ань ти. Да да да. Тэнгүүд гэсэн чинь шууд ингэж багш нь шууд ингэж мэстэ муу байна. Тэр энийг хар мар ба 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 гэл амар тэгш мгэл. Тэгээ би яг би угаасаа нэг тийм сайн байгаагүй заяа нэр үний хэлэхэд. Тэгээд чам уншдаг гэсэн тийм. Чаха унших дуруу тэгш. Яг уншхаар тэр багш санагдаад байдаг гэж. Тэгээд том ондоо бас ингээ нэг тийм сайн биш байгаа аахгүй юу? Аа. Тэнгүүд бүр ингээ ятаргаатай. Тэгээл нөгөө нэг нөгөө л нэг хин блээ дэ тэр охины нэр чи өгөөмөр баха. Яна өгөөмөр гэдэг нэртэй хүмүүс байна уу те? За. Бүр трама болсон. Тэнгүүд өгөөмөрийг хар. Өгөөмөр ингэж байна. Өгөөмөр ингэж байгаа чи ингэж. Oh my god. Чи бүр амар хэцүү юм. Тэгээл бүр ингээ би тэрэнд амар стрессдэг байсан байна. Одоо би яг амар ойлгоч энэ. Одоо ингээд яг нэгдүгээр ингээд орж байгаа хүмүүсийг харах юм бол нэг сампин мампин ч юм уу ингээд өмнө нь нэг сорбан сампин аа тэр мэр сурцсан тийм сурцсан хүмүүс тоонд сайн. Аа тэрнээс өмнө бас нэг ингээд үсэг үздэг юм уу мэдээ явцсан хүмүүс байгаа. Тэг ингээд бүгд нэг ангид оронгууд тэд нар амар мундаг байдаг гэсэн юм аахгүй. Тэгээд би болохоор хүмүүстэй тиймд явуулаагүй л дээ. Тэгээд окей тэгэл яг сурхаараа сураал сурчих штэ тэгэл заавал тийм юмд урчлаад явуулаад ангид дотроо лаг нь мундаг нь ойлгоод явах вэ яг үндэ аа би бас хөөхтүүдийг тэгж нэг тийм 1 2 гэж дугаарлах амар тург байхгүй тэр чин багаас нь ингээд хөөхтүүдийг одоо заавал одоо тийм юмд очих хөстэй мундаг байх хөстэй гэдэг юм ингээд дараад штэ тэ тийм ачаа өөрүүлээд байгаа байхгүй тэгэ тийм болохоор яг оөрөө яг тэгэл тийм хөөхтүүдийн дунд орохороо би энд муу байгаа юм чи надад сурах хэрэгтэй ч юм уу тийм ма бодвол батныз тэг хичээвэл хичээнүз тийм болохоор тэгж жоохон боддөө ш жоохон хүүхдэд ийм дарамт өгөхгүй л байх юмсан гэж үстдэг тэгэл чадахгүй байвал өө чадахгүй юм уу за хоёлаа нэг оролдоод үзээ эсвэл за наа чинь яваанд ангил болчихно дөө гэх юм тиймэрхүү харин яг дарамт өгөөд ирэхээр хичээлдээ дургуй болчихдээ ш тэ тэгдэг юм шиг санагдсан шүү дээ ингээл энэ цагаатай ингээл тийм амар их даалгавар хийлгүүлэл ингээд ангууд амар дарамттай юм хэцүү юм болгоод ирэнгүүд дургуу болоод ер нь тэгэл тэр хичээлээ хаяал тэгээд тэ хиймч болох байсан ч юм бэлүү а хиймдээ дургуу болгочихж байгаа байхгүй багш нь ч нөлөөлөл ингээд ихрэхэр тэгтээ амар өрөвдмөр ингээд нэг ярьж байгаа юмнууд нь хинэд мэй байд шүү дээ ингээд юу ч юм Ата нэг Minecraft гэдэг тоглоомч нь юм байшин барьдаг хөхгүй дөрөлжин тэгэл ээж би танд хоёр давхар байшин барьж өгнө мөгнө гэл амар хөөрхөн. Тэг миний лагерийн байшин барьж өгөх юм шиг л. Аа нөгөө мөрөдлээ. Аа архитектор болох юм болоо. Аа чи ер нь одоо ингээд анзаараад тахад ингээд хүүхдүүд чинь ямар мэрэгчлэр явах юм шиг ингээд мэдрэгддэг байгаас нь. Ярьж гин том нь бол ярьж гин би том нь ерөнхийдөө Ярдэг гэхдээ ингээд тэр нь өөрчлөгдөд идэг. Нэг эмч болно, нэг одоо байшин барьдаг хүн болно, нэг одоо өөр юу ярьжлаа. За ямар ч байсан комедиан болно. Тогоочиг ярьжсэн, байшин барьна гэдгийг ярьжсэн, эмч гэж ярьжсэн. Ийм нэг гурван юмыг бол ярьжсэн. Яг нэг тухайн үеийнх нь үзэж байгаа, сонирхож байгаа юм юу гэсэн ингээд хувраад идэв. Нэг аниме байдаг аахгүй нэг плак жак ч үгүй ч үгүй тий тэрийг үздэг үеэрээ би ингээм эмч болмоор байна гэж ярьдаг байсан аа тэгээд нэг хоолыг яагаад тэгдэг гэсэн юм бол хоол тогооч нэг ярьдаг байсан тэгээд майнкрафт тоглонгуудаа барьлах ч юм болно гэдэг юмроо орчиж аахгүй тий ингээ хувраад идэв ер нь бол гэхдээ одоо ингээ чаддаг илүү юм дуртай юм ч юм уу нэг авиас ч юм уу ер нь мэдрэгддэг байгаас нь би одоо нөгөө яг тэрийг олж харахгүй ер нь бол гэхдээ зургийн жоохон авист юм шиг санагдаад идэх хэвгүй. Тэгээд зургийн дугууланд явуулж байгаа. Тэгээд багш нь болохоор манай хүүхдийг айгүй ээв яагаад гэдэг магтаад идэв. Айгүй хөөрхөн. Хүн яхан явчих. Нөгөө Zoom Zima Plus сүлүү тийм. Аа тийм тийм тийм. Тэгээд багш нь болохоор айгүй манай хүүхдэд сайн тэгээд ер нь яваандаа ингээд зургаар нь явуулж байгаа. Зурагч уугаас архитектор суур, тооны суур, инженер суур бүх юмд зураг хэрэгтэй. Тийм болохоор чи ингээд зургийг нь явуулж ий гэдэг. Тэгэхээр би окей. Заавал зураач бол гэж байгаа биш шүү дээ. Тэр чинь тийм болохоор зүгээр зураг өөрөө жоохон стресс тайлдаг юм шиг санагддаг. Тэгээд дээр нь бас зураг зураад стрессээ тайлахаас гадна
тэр хүн жоохон урлагийн мэтрэмж аваад байхгүй одоо өнгө мөнгө гэдэг ч юм уу тий. Тэгэхээр би өөрөө нөгөө урлагт жоохон дуртай марк учраас хөөхтүүдэ нэг тиймэрхүү юмтай байгаасаа гэж үздэг. Би өөрөө гоё дуулдагч биш, одоо хөгжимддэгч биш, зурдагч биш, юу ч биш. Би болохоор амар сайн үзэгч сонсогч байхгүй юу? Тэгэн гот бас хөөхтүүдэ тийм байх юм бол царай мота байсан ч гэсэн өгтөж юм дурлна. Тийш тий. Тэр манай өгт царай л гэл тагш. Энэ манай нэг өгт нь яг цэгий. Тийм үү. Тэ царай л гэл. Аа тийш. Нүд мүдэн гэл ингээл харин хөөрхөн манай хэрэгтэй хэрэгтэй би бас тэгэж удаад байгаа. Тэ би харин яг инженер менежер архитект юу ч вэ ямар ч юм зураг суурин хэрэгтэй юм байна гэж удаад тэрнийгээр нь жоохон явуулчих гэж удаад. Аа. Тэ зима пласт явж байгаа. Аа. Би нэг ээж намайг аав ээж хоёр хүчээр чим шиг хүчээр биш чим шиг төлөлдөр урт явуулаад тэр нэрээ яасан юм бэ чи тэг болцсон тий. Тэгээ би ерөөсө сураагүй шít. Хүчээр явсан юм уу? Чи нэг сонирхоогүй юм уу? Ерөө гээ нэг хальт яваад нэг тайлан тоглолт могол хийсэн нэнийг айтай. Тэрийг одоо тоглолтын чаас нэг айтай. Гэтэ одоо ингээ загинж байгаа явуулчихгүй гэж боддоо шít. Загинж байгаа яа өвчээр явуулсан бол одоо нэг төлөлдөр тоглодог байхгүй юу? Гэтэ тэгээ дургууд хүчгүү гэж дээ үнэхээр л явдгүй юм билий. Ингээ сайна. Чи сураагүй шít. Ямар ч хөгжим сураагүй шít. Аа. Би мэдэхдээ одоо баг магтаа ерөөсөн ээж аав хоёр намайг хүүхдийн ордонд явуулд гэсэн мэн. Хүүхдийн ордонд компьютерийн дугуйланд явуулсан. Юу компьютер? Хүүхдийн ордонд тийм анги байсан зэ. Тэгээ хүүхдийн ордонд англи хэлэнд явж гээсэн. Хүүхдийн ордонд хятад хэлэнд явж гээсэн. Хүүхдийн ордонд бүжгэнд явж гээсэн зэ. Тэг ингээд 2-2 жил баг ингээд явж юм. Би чинь ингээд нэгдүгээр анги мангид оронгууд ээж аав хүүхдийн ордон чинь бас бүртгүүлэх аягүй сүртэй юм болж бүртгүүлдэг. Тэгээд нэг жил бүжгийн дугууланд яваал. Тэгээл англи хэлний дугууланд 2 жил яваал. Нэг сертификат мартикад аваал. Тэгээл компьютерийн дугууланд явж байгаад тухайн үе чинь би бүр нэг 10 хуруун шин шивсмээс цагаан дээр ийм 10 хурууны бичээч гэдэг сургалтанд сууж ийм сертификат авчлаа шүү дээ. Ёо. Энэ чигчийн хуруунуудаар энэ үсгийг дарна. Ятам уруугаар энэ үсгийг рост гэдэг. Тэ нэг юм нэг юм үгнүүд ингээд урсдаг тэрэн дээр нь ингээд үсгийн ингээд ингэдэг юм тоглоом байдаг. А тийм тийм тоглоом гэх юм бол нэг юу гэх юм аппликейшн юм уу юу юм те. Тийм үнд явдаг гэдэл чинь. Би бас хүүхдийн ордон төгөлтөр хорийн дугаалтанд явдаг гэсэн. Хүүхдийн ордон гэдэгтэй бас гоё газар тийм. Аа уур амьсгал нэхгүй. Энд тийм янз бүрийн хөгжим дуугарал тийм. Тэгэл драмын дугаал могол ингээд жүжиглээ тийм. Амар гоё шít нэг тийм гоё уур амьсгалтай. Тийм байж вэн. Хүчээр нэг би л хүүхдээ хүчээр нэг хөгжим сургана гэсэн. Гэтэ хүүхдүүдийн нөгөө сонирхож байгаа юмнууд ингээд айгүй өөрөө хилээд идэх хэрэг надаа ингээд би ингээд бассейнд явмаар байна. Би ингээд зураг зурмаар байна гэдэг юмнууда хилээд идэх юм. Тэгэд бассейны надаа ингээд бүтэх гэж чадахгүй ингээд жил болж байна. Тэгээ би ууг нь бол нэг нөгөө шинжлэх мэнжлэгийн нөгөө л нэг баян зүрхийн бассейнд явуулах гэд үзээд тэг хүргэж өгөх юм уу нэтрэй гэж ингээд жоохон болохгүй байгаа байхгүй. Тэгэд ууг нь бол одоо нэг би өөрөө хамт явъя гэж бодоо. Би сэлж чадахгүй байхгүй. Би ч чолоо штт ингээд живэн штт. Тэгээд тий харин цугтаа явчвал цугтаа сурчвал бас зүгээр юм уу гэж бодоо. Аа. Дайж юм л та би. Чи сэлж чадах уу? Би бол хэлнэ. Би намайг бас их багаас нөгөө төбөсөнд явуулдаг гэсэн. Чи сэлж чадах юм уу? Сэлдгүү, гүдгүү, машин байдгүү, дуу өндгүү, зомби акапалипс, дэлхийн сүрэлт мөрөлт болох юм бол тэгээд газар дээрээ нам. Нэрэн гэсэн. Тэгээ одоо сурна хаа. Харин сурья одоо. Гоё шти сэлэх бол айгүй гоё. Би бол айж ясна. Би бол айдаг зэрэг. Би ингээд ороод ингээд нүний сэлэх чинь ингээд цээжиндээ ингээд амсаагаа аваад ингээд сэлэн штэ. Тэгээ цээжиндээ амсаа авчгаар чи чинь цээжин чинь ингээд агаар дүрчгэл хөвж байгаа штэ тий. Одоо юу юм да тий. Тэнгүүд ингээд хөлөө ингээд өргөх байхгүй. Өгзгөө бас дээш нь ингээд өргө чадахгүй байхгүй. Тэр бол ерөөсө яг биеэ сул тавих юм бол хүн аяанда хөвдөг байхгүй. Одоо нөх хүн өчгээр чи ингээд дээш ингээд хөв гал штэ. Амар мохо юм тий. Жишээ тий. Тий. Тэнгүүд ингээд сул тавихгүй байхгүй. Тий. Биеэ чангалчихаар яг чи ерөөсө айдсах байхгүй юу да. Айдсах байхгүй. Тий. Ингээд бүкс мөксөө чангалаад ингээд бүкс нь ингээд доош орой. Тэгээ ингээд нэг дээш гарч ичих чадахгүй юу. Би нэг төв песен рүү ороод бас яг дум болсон штт ингээд. Ханаар ингээд
Нэг хөхөөд явчих. Гэл ханаар нь ингээд явж ирсэн. Хан дээр нэг юм жоохон тавиртай тэр. Тэр энэ ингээд нэг найзуудын зилээл. Үсэр ч юм үсрээл. Би тийм зүгээр ханаа ингээд тойр явж ирсэн. Яа. Оо, шин бахт яа тийм. Оо, би зүгээр яг төсөөлчлөө төгөө. Яа. Оо, дрицсэн тийм ээ. Донгот гис. Тэр жаа. Дунгэнг. Аа, дрицсэн. Гэгэ. Аа, яа. Хэн тийм ээ. Цэлин төв байсан гэхдээ жоохон амар л таа. Амар угаас амар гүнзгий болох юм. Нэгтээ амар гүнзгий, нэгтээ арай гайгүй. Гэтэ арай гайгүй нь биднэрт бүр амар. Арай гайгүй ч гэсэн ингийн стандартаар юу харин амар байлаа. Би зөвхөн юм хүүхдийн нэг юм. Хүүхд. Хүүхдийн өмнө дотор л байх хэрэгтэй. Жахгүй байх хэрэгтэй наахан. 2 метр ч айгүй зүгээр л сурж байгаа юм уу? Тэгээ 2 метрын гайгүй юм бэлээ. Төв бишний 2 метрэс гүнзгий юм уу? 3-5, 3-5, бүр 5 руугаа ордог. 3-5, 3-5. Тийм. Нэгтлэн 5, нэгтлэн 3. 5, 5 руугаа ингэж шумбдаг гэсэн шүү дээ. Бас лаалэн шүү. Тэр нэг юм өсөрдөг юмтай хэсэг чинь 5 таахгүй. Oh my god. 5 юм уу? Амар шүү дээ. 5 гэдэг чи хэдэн бит? 2 давхар байшаа. 2 давхар байшаа шүү дээ. Яа. 3 чи. Аа. 3 чи. Юу вэ? 3 биш шүү дээ. Э? Юу 3? 3 хавцаа байх ёстой шүү дээ. За 2 ахсан шүү. За мэдгүй. За төв байсны 3 метрт нь ч сэлж чадахгүй. Йоо амар. Ер нь эвгүй яг ингээд гүн рүү ороод ирэхээр яг ингээд за миний амьсгал хөрөх болов гэж амар бодогддөг шүү. Тэ ингээд нөгөө чи хүрчихсэн үү? Тийм би бол яг яролт нь бол хүрч байгаагүй. Боргил моргил бол яролт нь хүрдэг гэсэн ингээд яролт нь нүний бэлгэлтэл хөвчөж идэг гэсэн шүү. Тэр харин айгүй сонио ингээд шүүлтүрийнх нь юу н жоохон удаан юм шиг байлаа дээр үе халахаар төнгүүд яг ингээд тэр гүний усна гэж бүрэн шүүгдэж амжидгүй юм шиг байна. Тэр ер нь бол одоо яас нэг нь мэдэхгүй. Би ороог их олон жил олж хэлтэ. Намаг ордог байхад ер нь бол шээстэй байсан гэж үү? Ногоон байдаг байсан. Ногоороод байдаг байсан. Тэгээ гоё байсан штэ. Гоё аха тэгэл Монголын хамгийн том байсан штэ амар гоё. 5-6 игнээ мигнээтэй амар гоё. Аа. Тэгэл нэг стори мори ч юм уу нэг кино минан дээр хардгийн. Аа тийм л юм харах юм биш штэ. Аа тэгэл ингээл өндрөөс үсрээл тэгэл сэлжээл гараал гуансны пишгийг нэтэл гоё байсан. Гүнлүү ингээд орж байгаа нэг тийм метрэмж нь гоё байх тэг ингээл тэр нэр яг өвддөг үн ингээд үсрж орохоо. Өвддөг эвгүй орчул яг ингээд хатуу орчдөг юм. Хатуу юм дээр ундаа юм шиг байдаг. Ингээд юм нүрээрээ шууд ингээд орчмарш. Улаагаад гараад ирдэг. Ингээд гарах хэрэгтэй шүү дээ. Тэр чинь техниктэй орж байгаа шүү дээ. Гэтэл зүгээр мачигийн унчих юм бол тэгэл амар өвдөж мөв. Тэр чинь яг ингээд талбай жижигхан байх тусмаа ус руу смүүт ордог байхгүй. Тэгэхээр ингээд хүн ингээд яг юм жижигхан талбайгаараа ингээд чигээр орох хэрэгтэй. Тийм нөгөөний олимпийн талбайгаараа орчих юм бол амлч. Олимпийн нөгөөний юуны юу байд шүү дээ. Тийм. Амар гоо ингээд трр гэж үсгэж таа. Олимпийн юу ч яг ус баг цацарснаар оноогоо яадаг шүү дээ. Тийм. Бас гоё шүү. Тэрс гоё тий. Яа. Сэлдэг мэлдэг тийм юм ус гоё шүү. Амар гоё сэлд багаас гоё амар гэж мөрөөдөж гэж хачиж. Гоё мөртөө болдог шít. Мөр амар гоё хөвчдөг. Харин тийм юм шиг. Гоё ингээ сайхан тнийгээд ингээ гоё илчдэг шít. За тийм нэр мөр гэснээс та нарын хувьд одоо ингээ би юм яг тийм одоо ингээл бүх юмнуудаар гоё бий гэдэг юм явж байгаа шүү дээ. Одоо тэнгууд одоо ингээл биднийг ингээл магадгүй жоохон иймэрхүү байнгут хүмүүс оо ингээд жоохон арчааг өөрт анхаарал тавьдгүй ч юм уу тэгэж ингээд ингэдэг шүү дээ. Нэг тиймэрхүү юмд юу гэж боддог юм. Гоё бийтэй байх чинь 70% нь гэн шүү дээ. Би бол тэгж л боддог. Би бол амар адтай хүн бохоо. Миний туранхай хүлмэл дажгүй байгаа чинь цэвэр гин. Тэрнээс би сайндаа биш. Гав угаасаа аавын яг удам ингээ ерөнхийдөө юм урт хөлтэй. Тэг мөчн юм дандаа нарийнхан байдаг хүмүүс ихгүй. Дандаа ерөнхийдөө чи нэрэж жоохон аав юм байна тий. Төнгөд би зүгээр хичээсэн хичээгээгүй ер нь аав юу турхаа байдیں۔ Дандаа турхаа байд. Би ерөөс амьдралтаа таргалж үзээгүй. Тэр бол зүгээр цаанаасаа тийм юм болов. Аав ч одоо ч гэсэн турхаа тий. Аав одоо ч гэсэн турхаа. Турхаа өндөр тийм. Би бол азал гэж боддог. Хүн царайлаг сайхан пропорцлог царайтай байх ч гэсэн азал гэж боддог. Ер нь ген л бах. Би ч гэсэн ген гэж бодож байна. Биологоосаа ингээ нэг юм бүдүүн шилбэтэй
өргөн шилбэтэй хүмүүс байдаг шүү дээ. Би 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 би. Тэгээ манай ингээд цээжэрийн юм туранхай охтууд аягүй их байдаг шүү дээ. Ингээд жижигкен цээжтэй амар туранхай. Тэгсэр нэг хүлэн юм арай өргөндөө ч юм уу. Тэр бол цэвэр гэн байгаа аахгүй. Тэр чинь ингээд яаж чичээгээ тэр шилбэний юмыг ингээд жижигкен болгоно гэж байхгүй. Тэгээ бидний стандарт бүр арай л дэндүү юм боломжгүй юм байгаа зүр юм адсны асуудал байгаа даах. Моделүүд бол би бол өндөө Угаса тийм адтай хүмүүс л гэж болж байна. Ерөнхийдөө тунхаа байдаг тайпын хүмүүс эд чинь нэгэн эдсэн ч гэсэн өөртөөх нь яриаг сонсохоор бас дандаа тийм байдаг. Би ер нь гайгүй ингээд ерөнхийдөө эдсэн ч гэсэн турчдгаа гэдэгэд тэгэхгүй. Тэгэхээр ингээд бидний стандарт угаса амар буруу байдаг гэж боддог. Адтай би бол зөвхөн адл гэж боддог. Тийм би ч гэсэн ер нь тэгж л бодож шээ. Тэгэл яахгүй байх X байх чинь цэвэр цан би бол X шүү дээ. Би бүр X шүү дээ. Бүр ёо. Тэрнийгээ би 1-р курстэй ч үлээ 2-р курстэс нь мэдсэн шүү дээ. 10 жил мэлдэ хинч надад чи X үлтэй гэж хэлээгүй шүү дээ. Ёо. Тэгээ нэг тэргэл нэг намааг явж хахад ингээд араас бичлэг хийцэн. Би тэгээ тэр бичлэг нэрс би ингэж алах гэсэн юм уу шүү. Би ингэж алах гэсэн юм уу. Бүр ингээд тэрний тэгээ тэрнээс хойш ингээд жоохон X биш алах гэх юм амар хичээдэг болсон байхгүй юу. Тэрнээс өмнө бол fuck it ингээд X үлтэй ингээд ингээ яваад байдаг байсан байхгүй юу. Тэг би ингээ гайхаад байдаг байсан. Миний ингээ джинсний өвдөгний яг энэ хоёр хажууд л дотор өвдөг нь ингээд урагдчихдаг байсан байхгүй юу. Тэр нөө X үлтэй болохоор ингээ урагдчихдаг. Миний гоё тэгэж их урагдсан. Тэгээ амар тэнэг тэгээ одоо яхаа ингээд жоохон засгыг хичээдэг. Засаж алах гэдэг хичээд байт юм шиг санагдаад тийм. Тэгтээ яг ингээд араас нь харах юм бол X юм биш тэл гэж харагдана л та угаасаа. Тэгээд миний бас нэг юу яхаа засаад ингээд гоё харагдахын их хөсөж байгаа бол гоё их цаавал айгуу гоё харагдах юм лий. Ямар ч хүн. Тийм. Бид нар чинь ингээд бүгтийгээ дэдэг байхгүй. Гайг өгөхтэй болохоор хөхөө нэг гоо. Би яг тэгдэг. Ягаад бүх төр гэж бодож байна? Энэ нэг тийм муухай юм биш юм шигтэй гэж. Альбаар бүх төр хэдэг гэж. Танад орсон. Харин тийм ингээд их цавхарч амар гоё юм билээ. Ямар ч хүн. Тэгээ өөртөө их хөлтэй харагддээ шүү дээ. Нэг цхигээр гоё явахаар. Тэгээ нэг бүтэн тарган байс хамаагүй гоё их цэвэл тэгэл. Яа. Тэгэл энэ биеийн байдал ч гэсэн өөртөө nice байх хэрэгтэй. Өөртөө ерөөсөө өөртөө mean байж ерөөсөө болохгүй. Зүгээр ингээл эвлэрхэл хэрэгтэй. Би ийм нөгөө унган мах гэдэг шиг комеди дээр. Юу вэ? Нүг хин тэгээд идрэгийн horse meat. Horse meat. За. Би яг ийм давсагныхаа дээр нэг юм жоохон унган мах, жоохон ийм гүзээтэй аахгүй юу? Гэтэ айгуу сонин хүний гүзээ чинь нэг ийм эндээсээ ч юм уу нэг хилдэг дээ. Амчиных нэг ингээд минийх нь айгуу сонин тэгшхэн ингээд нарийнхан явж яснаа энэ дээрээ нэг юм сонин ингээ бэ үсэг шиг яг тийм энэ Америк жижиг бэ үсэг шиг те амарсан тэр надад бүр дандаа л байдаг байсан. Тэг би амар гайхдаг байхгүй юу? Ийм туранхай юм бэж тэндээ нэг ийм гүзээ ч юм уу юу ч юм нэг байгаад байдаг байхгүй юу? Тэндээ амар удаан имзгэлж явсан гэх чинь нөгөө нэг хөвлийн өөх мөх гэдэг үү тэр нь юу юм шиг үлээ. Миний нөгөө шулуун гизээр урт юм шиг байлаа шүү. Тэгээ нөгөө удаж бааж маадаг. Нэг алгасаж баадаг, хоёр алгасаж. Наа чи өөх шулуун гизэж явж байгаа юм. Миний ингээд харин тийм юу. Манай ингээд дэби эдмэж байгаа харсан чинь ингээд ээж гэсэн нэг юм хөөрхөд, ээжийн дүүж гэсэн нэг юм хөөрх юмнуудтай байна. Хөөрх юмнуудтай. Би одоо ингээд кенгүрүү шиг үү? Аа тэгэж. Тэр ингээд хөөрхөн гэж хайрлаж яж би ингээд аа окей би угаасаа л юм тий. Яах ингээд алга болохгүй юм чинь би яах юм те. Яач чи ингээд хичээс би угаасаа ийм амар туранхай юм бэж нэг юм сонь пикини микини өмсгөр яг ингэж өгсөн би амар урамгүй атгснэ ингээ моделүүдийг ингээ гоё гоё юмнуудыг хүүхнүүдийг харах ингээ тэв тэгш хин те хүүснийх нь хүмхнэс ингээ цаашаа давсаг хүртэл важайна хүртэл ингээ тэгшгэнж байх шиг би хизэр тим экспириенс байж үзег яг ингээл тим экспириенс авах олон байгаа хөө гэж тийм тэгэхээр трийг нормалайз болгох хэрэгтэй тийм нормалайз болгоод яа love your body ооо хайрлая аа одоо тэгэл ямар ч арга байхгүй юм чи тэгэл тийм яхаа ингээл хүмүүс болохоор ингээл жоохон бондор мондорыг тасгал хийгээл тураачна тэг өөхө шатагаач матагаач гэл fuck you тийм мохот sorry. Яттея. Тэгээ заавал яагаад хөөхөн гэдэг тодорхойлт туранхай ч юм уу нүрээ буц усхийтэй готалтай байх хэвээр бэ гэж би. Тийм шүү дээ. Тийм. Тийм.
Аа гоё л доо. Тий. Гоё л доо. Бид нэр трийг харж ингээд хямарж байгаа л та гэж. Өөрөө чадахгүй болохоор. Гоё л доо. Ер нь гэж. Йоо, би яг ингээд гарах гээд тэгээ би чамаас нэг гадаа ямар ингэж часуусан шүү дээ. Тэгээ би гоё яа гэдэг чи бас айл гарлаа л та. Тэгээ би ингээд нэг надаа ингээд нэг гутлаг авахгүй юм амар гоё бүдүү үсгийтэй зав байдгаас нэг сандаалрах уу. Тэгээ иймэрхүү үсгийтэй. Тэгээ би ингээд юу бүгэм өсөөд яг тэр гутлаа амсаж гарах гад. Тэгээ гадаа ямар байгааг мэдэхгүй. Тэгээ даарчих юм шиг санагдаад л. Тэгэл амар ууцсан байхгүй юу? Хоцорсон шалтгаан гэж яаж шалтгаан тийм гэж. Гутлаа өмсөхөө яах уу? Гэтэ ингээд өмсмөр өмсөөд ингээд гадаа ингээд алхамаар бүр санагтаад байгаа байхгүй юу? Гэтэ ингээд жоохон санаа зовоод жам шиг. Нэг тэгдгүү ингээд нэг жоохон нэг тийм нэг хичээсэн юм шиг болох гэж байна. Ингээд тийм амар хэцүү байдж шин ингээд заримдаа ингээд яг нэг хүн мөнтэй олцох гэдэг ингээд явах гэсэн. За энэ нэг өмсчихөр нэг ятцсан юм шиг харагдана. Яг нэг хичээсэн санагдаад нэг тийм үе байд юм аа нэг гарч байна. Харин тийм яг шин юм авчихаар нэг амар өмсөх амар хэцүү байгаад байдаг шүү дээ. Тэрний оронд баг зүгээр хуучин юм аа ингээд гарцсан дээр дээ. Гэтэ яг тийм тохиолдолд бол гүрийгээд өмсчих юм бол чи маргааш насна дас чинь хүн ерөөсөө комент хэлэхгүй учраас тэгэл маргааш насна чи дас өөрөө дасчдаг байхгүй яг би бол ингэж яддаг. Өсгийтэй гутал өмсгөөс юунаас айдаг вэ гэхээр шагаагаан болтлох юм хэсэг тийм ингэж явж явжсна гэдэг далиг шсэн. Гутам чин тунж мунаад юм юп юп юп. Тэгээ бүр нэг нуса хацартаа наах гэж амар айдаг гэж. Би бас энэ юг тэгэж боддог. Залхуу зан юм байна л гэж боддог. Миний өөрийн залхуу зам ахгүй. Нүрээ бодох амар дургу. Бодчихоор орой нугахаас залхуурлаг. Аа, ядаргаатай санагддаг надад тэрийг угааж муугах. Амар хэцүү санагдаад байдیں۔ Тэгээд бас нөгөө бодаагүй байна гэдэг нь өөрөө бас нөгөө миний хувьд өөрөө бас гоё санагддаг гоё зүйл юм шиг санагддаг. Мэдээж бодвол хөөхн л харагдана л та. Гэтэ тэр чи амар их ингээд хүчин чармаалт хэрэгтэй. Тэгээд орой нугаад гэж. Тэгээд бодохгүй ч хөөхн байж болно. Тэгээд нэг юм өсгөөд готл мотл өмсөд явъя гэхээр амар хэцүү юм аа. Амар хэцүү юм аа. Тэг би ч өөрөө нөгөө дугуй мугуй наа явдаг болохоор аль болох ингээд өмд өмд юм чөлөөтэй өөр төвтөх юм өмсөд тэг явах хэрэгтэй байгаад дитэг. Тэр нь илүү амарч байдаг. Тэг хүмүүс бол яг хаа тэгэл иш хөөх ин бүр ядарч ин даа л гэж хардаг байх бүр. Гэтэ надаа гоё өйдөн шүү. Надаа гоё өйдөн чи. Дасчдээм аа. Бодохгүй бодохгүй байгаад гараад их юм бол тэгээ тэр царинда дасчдээ шүү. Харин тий. Тэгэл өөрөө окей байл тэгэл өөр хүн нэр нь анзаард юм уу? Харин тий. Бид нар нэг тийм бусдад юу гэж байгаа бол яаж байгаа гэдэг дарамтнаас л одоо салмаар энэ тий. Тий, одоо ингээд найзуудтайгаа зураг мурга үзээ суугангууд өө би энэ дэр ингээд тийм гарч ирсэн гэдэг үгүй лээ штэ ингээд яг чин сэтгэлээсээ яг адилхан байна энэ зургнууд чинь гэн. Тэгээд тоххой ерөөсөө ингэ тэгэж миний харж байгаа тэр өөрийгөө голж байгаа тэр муухай зан өөр хүнд яг үндэ их байдаггүй юм шиг үлээ штэ. Харин би ингээд тэр илүү гарсан мах захыг ингээд хараад байдаг. Үндэ нэгч тэгэж хардаггүй л юм шиг санагдсан штэ. Хэнт юм шиг үлээ тий. Тэгэл өөрөө гайз юу яа өөртөө тий. Өөртөө л сайхан nice байх хэрэгтэй. Өөрт хүнд nice гоё ихтүүд жоохон доошоо бол гэж байна. Жоохон доошлчих гэж. Багсгаад өгөх. Жоохон багсгачул их биднэрт их гоё байх гэдэг гэж. Би тэгэд гоё хүмүүсийг дагчаад мөдөлчдээ шүү дээ. Мөдөлчдээ. Нэ дагчдаг зүгээр гэж. Зүгээр л тэг мөд хийчдэг. Номинес дагсан шүү. Тийм. Гэтэ би чамайг дэмждэг шүү. Чам дуртай. Гэтэ би чамайг хармаар байна шүү. Зэлг гэж. Яа би тэр нэг үник. Яа одоо би нэг шээрлцсэн мэсэн шүү дээ. Амар хот охин. Да тийм. Үсгэд гутал явж байгаа. Яа гэж тэр хараг үү тэр. Би хараг юм шиг байна. Мишель Амазонка эднэрийн зураг алтанд ороод ирсэн. These boots are made for walking. Я тэр дунд дэр ингэ алхаж байгаа. Oh my god. Тэр мөр. Би бүр ингэ тэр охиныг зөвөр өдөржин үзсэн заа. Өдөржин Instagram-ын үзээ заа. Нэг үзэн бичлэг хитэн ч удаа үзээд байгаа юм бүр ёо гэж. Мөр тисгэ байгаа. Close close байт те.
Тэсгээ агаад close friends дээр энэ ямар гоё охин бэ гэж шээ гэж. Яа, нөгөө close friends-с нь бахан манаа нөгөө нэг эргэтийн найзад орж ирсэн. Тийм бага хайц гэж. Наа чи миний crush байхгүй юу? Би тийм хүмүүс зарлаад байга гэж. Яа, тэр амар хот охин бид. Тэр үнэхээр одоо би out go lesbian заяо for her гэдэг. Not anyone else заяо. Хэн тэн би надаас амар. Тэр ингээд амар гоё охин заяо. Бүр ингээд үнэхээр гоё охин. Амар petit жижиг гэн бийтэй. Тэгснээ дэрэс нь амар cool. Них гоё хувцалж мовцлаа. Тийм бэ. Гоё видео, гоё амар гоё видеонууд хийж мэдсэн. Зураг мөргэн нэгц юм. Гэт нэг зүгээр ингийн нэг хөөрх охтууд идэв штэ. Зураг ингээл авчаал ингээ бэжэдэг охтууд идэв штэ. Биш. Тийм биш. Тийм биш. Аа тэгэж. Бас жоохон sexual. Тийм. Invite хийсэн байх. Тийм. Аа. Өрөндө. За амир. Амир ярьч байа. Гэтэ энэ бол тийм миний хувийн. Тийм хейт болмал хий. Хейт бол хийгээгүй тийм ерөөсөө. Ерөндө татарах чинь наад. Айгу гоё охин баахгүй бол тийм. Энэ охин шиг байгаарэ. Аа тэгэж бүх хүмүүс тэр охин шиг байхасаа гэж хүсэж байна. Аа тэгэж одоо хүмүүс энэ натэр охины чи инстаграм юу юм бэ гэж баха ороод ирнэ я. Тэр гэх шиг гэж. Хэлэхгүй хэлэхгүй яах юм. Цагаан ялаа мөрчин тэр охин. Наад чиг тэтээ бондгоор цартай юм шүү. Аа тэгэж. Бид өөрөө царайтай байгаа. Харцсан марцсан амир. Бүр ёо. Аа тэгэж. Ти үнэн юм байна те. Тийм. Чи гихтэ харьж байгаа бүгднийг үздэй. Тийм үздэй. Тэгээд ойл гэж. Одоо чи ойл гэж. Цэлэг гэж. Цэлэг гэж гэдэг би янаар ямар хэлдэг вэ? За за. Сайн тэгээд тойрог дээр ингээд хэдүүл болсон шүү дээ. Тэгээд подкаст сонсдог охинтэй ингээд хүлээгээд чамаа хүлээгээ сууж исэн. Аа харин тийм чи бүр амар awkward байсан те. Би ячаад ингээд awkward таад юм аа. Уучлаарай гэж би. Нэг би яг тэнд яг юу болсныг одоо санахгүй байна заа юу гэж. Юу хийснэ ч санахгүй байна. Юу худалдаж авсан санахгүй байна. Тэр охин одоо яг сонсож байгаа. Аа. Тийм дээ баярлалаа. Маргааш сонсноо гэж исэн. Тэгээ баярлалаа маань. Би хоёр угаасаа тийм юмда жоохон муу. Харин тийм ээ. Ялангуяа би. Энэ хоёр ч угаасаа нэг тийм амар тийм яг шууд ярьдаг хүмүүстэй ингээд нээлттэй харилцдаг хүмүүс биш ээ. Яг үндэ. Би яг үндэ биш. Тийм болохоор ийм удаан камергу яваад байгаа. Яна энэ камерт болно. Оо. Яг юм ингээд сонсож байсан юмс гоё юм. Бас. Хойло одоо ингээд л эхэлсэн. Тэгээд ингээд жин. Угаасаа та хоёрын царай чинь жоох юм. Тэрэг их жаарчтай юм сонсохоо болчих. Одоо яг нөгөө гэж уус. Одоо ерөөсөө сонсохгүй байх нэрээс. Тэрэг хатсан гэж. Одоо тэрэг хатсан одоо сонсохгүй гэж. Тэгэлсэн шүү сая. Яа нэг сонсогчт нь одоо намайг үгүй ядгаа хаа. Sorry дэлгэв шүү. Миний хаалт ихтэй амарсэ ч тийм. Би тэгэл гоосэйгс штэ. Тойрог дээр бид нэр сууж гаад нэг шин санаа гаргасан. Тийм. Хилдэг хөөхөн ач тахарсан. Нэг гоё хилдэг хөөхөн тавиад хувц өмсгөлөд тавих гэж байгаа. Манекен биш зүгээр хилдэг. Сайдгач энэ зүгээр тойрог дээр авчиад пив тавиулаа сайхан санааг ингээд бичиж авмаар юм бэлээ. Гоё гоё санаанаа бас гарч ирээдсэн дээ. Гарч ирж илээ. Ер нь дээл амар гоё итгээд байл гэж бодоод байгаа шүү дээ. Цаадгач нэ. Хин намаа тэг гэж байна. Гоё ингээд юм яриад хүмүүс гоё юм яриад ингэвэл тэгвэл яаж юм гэхээр амар гоё дээ бас. Харин тийм. Үс нэг юм гертэ байгаа юм шиг нэг гоё кул найзтай ирсэн юм шиг л уур амьсгал. Аа. Бүртгүүлэх гээл хичээгээд. Хүмүүс бүр амар очих дуртай газар тий. Тийм гоё тийм байгаасэ гэж одоо. Хүмүүс тийм болцсон юм биш үү? Болцсон байли харин тий. Хүн болгоно л тэр диван дээр суугаас та. Харин. Фрэнзин диван юм аашийн. Аа. Тэгэл тэр диван ч яг агнуушийн санаа байсан. Хөдөр тойл бол нэр үнэхээр гоё санаа. Гоё лээ харин тий. Байшил байшил гэсэн яг зүг болцсон байлээ. Тэгэл тэнд чинь хүмүүс зурга авахлаа л тэгэл таглаалт тэгээ. Тэр бол. Тийм. Оо. Ноц бидний ноц. Аа асуулт нэр асуусан шүү дээ. Оо тийм. За инстаграмын асуултууд оо хүмүүс надаас юм асуусан юм уу? Асуусан. Тэгсэн шүү дээ. Оо аа баярлаа. Аа тийм баярлаа. Баярлаа. Намайг товчод. Зян. Замбич шаман заган зилзулазуй. Фансл зулу. Там болсон жалу. Үе энэ дуу мэднэ тээ. Мэднэ нөгөө нэг.
далайн тэмцэн далайн эргэдэр хаан дуусыг ой яаж тийм дөө хийдэг байна тэр ядхад амар секси клиптэй дээ би чамаг анзаран чин намаг анзаран damn за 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 хөөрхөн байсан тэрдэг нэг тийм их ингээд эрхлэж надаа а хамгийн хөвгчлөттэй болж байсан одоо нүуний юу руу орлоо шүү манайхан асуулт руу орлоо шүү за тэндрийн асуусан асуулт руу тэг хамгийн хөвгчлөттэй болж байсан үйл явдал гинэ ямар сэний асуулт юм арай ерхий бүр хамгийн хөвгчлөттэй бүр хамгийн хөвгчлөттэй хамгийн мэн бүр ингэ татаж унтлаа инээж миний гэдэг юм. Аа. Мэдгүй ш. Санахгүй байна уу? Байгаль ах гэдэгт санахгүй байна гэж. Нүг дуртай дуу чи юу вэ гэдэг ш. Та нарт юм бэ дээ амар хөжилт болчихсон. Санахгүй ш. Тэр үедээ л амар инээжсэн бах тий. За үз. Бүгдээ нөгөө нэг ойлон нөгөө нэг амар хийдэт байна яах вэ гэдэг тэр би амар амар нэжсэн тий. Тэр бас та фаны байсан шүү. Тэр хөжилтэй байсан. Тий. Тэ синдри инеж байгаа юмнууд амар сонирм юмнууд тий амар удаа инедэг. Тэ дотроо дахиж бодоод ирдэм шиг. Тэгээ нөгөө тэгэндээ бүр нэг гинээгээд заримдаа би бүр болчоод тахлаа дахиад минут инеж минь ээ. За за. За энэ дээр яг уу. За тэгтээ сая тэгтээ баг энийг яхааргүй зөндөө их юм инедтэй мэрч штэ тий. Аа тэгэр за. Сэтгэл готролд орсон үедээ яаж сэргдэг вэ? Дөрөв ярьсан юм шиг. За за. Ганцаараа байдаг. Ганцаараа юу нэ байдаг тэгээд тэгинх тэхэн илүү гоё өөрт кайфтай байдаг. Та нар тэгтээ өөр өөр байгаа шүү, тийм. Хүмүүс өөр өөр байдаг. Готрол амар өөр өөр оо тайлж байгаа бох. Тэгээд ном жишээ нь олоолаа байдаг гэж. Тийм, бид нар ингээ ганцаараа хүмүүс болгоных өөр бох. Тэгтээ би бол ер нь жоохон ийм орохоор ганцаараа байх туртай. Тэгтээ ганцаараа байж чадахгүй байвал олоолаа тэгээд очдээ. Хүмүүсээс яаж хамааралгүй амьдрах вэ? Энийг бас ер нь ярьчлаа дөө, тийм. Харин тий, одоо хэдүүлээ өөртөө нэг муухан антаа болио, тий. Аа, тий. Тий, яг үндэ яг ярихад айгүй амархан тий. Тэр комментийг таахгүй бай. Эсвэл одоо миний биеийн би ямар байгаа нүрэ бодож байгаа бодохгүй та нарт хамаагүй юу гэж бодох ч хамаагүй гэж ярьч чадчих юм л та. Айдиэл бол тийм баймар байна. Тий. Тэг бид нар чинь өөрсдөө бас л ингээл зүдэрч яваа хүмүүс шүү те. Өөртөө бас хайгаал явж юм да. Аа, яг тайцсан дээр байхад чинь үзэгчд дунд алгатаад авмаар ядаргаатай хүн байсан уу? Яг алгатаж авмаар ядаргаатай хүн бол байгаад. Гэхдээ нэг зүгээр annoying хүн байсан уу? Яг тайцсан дээр охт ингээд байхгүй нэг тийм ингээд нэг хэсэг рүү харангуут ингээд над руу ингээд харцсан. Тэгсэн мөртлөө ямар ч өөрлөл байхгүй тийм. Ингээд инээцэн ингээд үгүй инээцэн гээ. Ерөөсөн инээхгүй ингээд амар сонь зүгээр хараад ш гэж аим шиг нэг юм бие хилэмчтэй. Аха. Тийм хүмүүс таардаг байхгүй. Аха. Тайл болох тэр хүнээс нүдэ холтолдог. Аа тийм. Тэгээ алгадаж авмаар санагддггүй тэгтээ жоохон тэндээ ингээд яа би энэ нэмстаг инээлгэж чадсангүй гэж одоо доор үртэй жоохон. Үнэг хэстэ. Би нэг үдчихэд нэг согтуу ахнар байсан. Хоёулаа хамт байлуу. Мэдээ жилээд яг нэг хамгийн уртлын хинэнд бөөнөрөөс утсан. За. Тэгэл аамир ингээл цэгий гарч исэн юм. Цэгий ч үлээ хин тана хэдийн аль нэг нь ямар ч исэн гарч чанг чанг дуурал бүгдээрээ гарч ирэхтэй. За одоо энэ ахнар ингээд дугаая те мэй гэл аа нөгөө нэг Тин. Ах ихчнэр те нөгөө нилийн ууцсан. Тин. Санжин хоёлоо байсан юм. Тин. Хэглэр хэглэр хүмүүсийг зүгээр дарж авах амар хэрэгтэй юм билэ. Ерөнхийдөө гэтээ бүр ингээд даруулж авагддгүй хүмүүс бас байна. Бүр тайзан дээр ингээд гарж ирээд микрофон булааж исэн хүүхэн байдаг заа юм. Тэг. Батаггүй л үү? Би тайзан дээр байсан. А чи юу байсан? Тин. Тэгсэн чинь. Гэхдээ би нэг юм хэлээдэх юм хэлээдэхээ гэж ирлээ. Микрофон авах гэхэд тэр гэтээ амар алдартай хүн байсан шүү. Тэр нэг төмөр хатагтай солонгоч л тэр үйсэн заяо. Тэгээд тэснэ юуч гэлээ нэг юм яриа. Тэсэн чин батаа шууд микрофоныг нааваад хамгаалагч ингээд гаргаж марав.
Тэгээ тиймэрхүү үед миний анзаархад Бата бүр амар тийм дургуу шүү дээ. Дургуу гэдэг нь яг амар яалаг. Тайзыг арайч. Яг нэг бүгд жоок болгоод ингэж явж байгаа шүү дээ. Тэгээ Бата сүлд нь ч гарлуу да. Тэгэхэд бол Батагийн яг үлдэл бол яг ингэж за одоо ингэ болчихоо. Яг сериозны тийм. Яг сериозны гээд бусд нь бол тэгэж чадахгүй байгаа байхгүй тий. Тэгэхэд яг Бата бол яг ингэ за одоо болоо ингэ чадахгүй бол гараа мараа гэе яг шууд хэлж хахад. Ингээл заал тэрчтэй чив чимээ гоо гэж амар дээ. Амар юм байлаа шүү ёо. Сайн хөдлөрөөд ихтэй амар хэцүү байдаг аа ер нь. Тиймэрхүү хүмүүс. Тэгээ юунд ороод ирсэнийг мэддгүү юм уу? Мэдрэмжгүй юу? Яад юм ба. За яг юуны дараа ийм өөртөө ихтэй болсон бэ эсвэл багасаа ийм байсан уу? Би өөртөө ихтэй юм уу? Хүүшээ. Тэгтээ хүмүүс харин ингээд зүгээр хөндлөнгөөс харахаар тэгэж хардаг юм шиг байна. Одоо ингээд амар чөлөөтэй ингээд шууд кекс макс гэж ярьж мараал тий. Аа тэнгууд амар өөртөө ихтэй гэж болсон юм. Эсвэл тайзан дээр гараал би ингээд ийм байхгүй юм байхгүй гэж ярихаар амар өөртөө ихтэй гэж бодсон юм шиг. Яг үүндээ цаана ингээд нэг амар өөртөө ихтэй нэг хөөхөө нэг бандгар хүн байж идэг байхгүй юу? Тэр чинь нэг тийм би бол одоо ингээд өөртөө л нэг тийм ихтэй юм шиг шүү дээ. Би ингээд бондгоор би тийм хөөр хүн биш мэш би ингээд нэг тиймэрхүү шүү дээ. Ер нь бол зүгээр тэр тайзан дээр гараад ярьж байгаа юм уу эсвэл нэг кекс хөтлөөд ч юм ингээд тэр надад нэг юм нөхөж өгөөд байт юм шиг санагддаг. Тэр нь магадгүй хүмүүсийн анхаарал ч юм уу те эсвэл одоо нэг надад нэг ямар нэг дутагдаад байгаа юм байгаа даа шүү дээ. Тэр юмыг надад хангалттай нөхөж өгдөг юм юм болов уу гэж тэгээ тэрийг авахын тулд би нэг хийдэг тий тэрнээс үүш одоо нэг би амар ингээд аа би бол бүхнийг чадна гэдэг тийм ихтгэлтэй нөхөр биш зүгээр л би энийг хийвэл ингээд надад гоё вэ надад ийм мэдрэмж ирнэ гэдэг юмар л хийгээл явж байгаа юм аахгүй тэрний юм нөхөж авт юм шиг санагдаад байдаг шна тий олон хүний нүд ингээл тайзан дээр гараад хүмүүс алга тасч машаал ч юм уу тэрүүгээр би ингээд нэг юм хооллоо ч юм уу тий нэг ята эго хоолн гэх юм болоо юу юм бол мэдхгүй эго мего гэж юу чим би бас мэдхгүй юм шиг хүмүүс их яриад л эсвэл ингэ жоохон юм мэдж байгаа юм шиг ярьчихлаа зүгээр нэг тийм анхаарал ч юм эсвэл нэг хүмүүс надад дуртай байгаа гэдэг тийм мэдрэмжийг авахыг хүсдэг юм шиг хоёлаа нэг ярьсан штэ яг хүнд ингээд таалагдахыг хүсдэг төрлийн хүн гэд тэр надад байдаг байхгүй тэгэл би хүмүүс таалагдчих юмстэй ингээ надад дурлаасаа мурлаасаа ч юм уу тийм үстэг заяа тэгээ надад юм сайн байгаасаа тийм юм дуртай амар сонио би тэрнээсээ болоод олигтой эргэтэн нэстэй би чаддаг шиг шээ ингээ яг надад сайн болоосаа гэж бодоод идэм ба яагаад ч нэг муухайч юм биш тийм яг нэг тэр нэг ингэж хурл шидэж байдаг би нэг хүний хувьд нэг чухал хүн болчмор санагдал нэг тийм сонин зам байдаг аахгүй ямар сонин замтай даа арайчтай нэрээ оо цаа их сонсож байгаа эрэгтэй найз мэз нь вэ нүү нөгөө эрэгтэй найз мэзийг бол нэг дурлал гэдэг тийм тэгээдэр бол өөр юм байна би бол яг эрэгтэй хүн дээр бас би амар тэгээд идэм амар сонио зүгээр ер нь бол ингээд залуучууд надаа дуртай байгаасаа дурлаасаа ч юм уу тийм юм бол эмхтэн хүн болгон дуртай байлгүй дэ мэдгүй би ганцаараа тийм би ганцаараа өөр юм байна уу чи нөгөө чамд амар олон дурладаг болохоор тийж байхгүй хүн дуулдаг хүмүүс ч л юм боддог байхгүй шээ үгүй мэдгүй н тийм та хоёр яг ингээд яг тэр тал дээр амар хоёулынх нь мөн сайн аягаал ажиллах юм байна да тийм гэж маадгүй тий нэг тэг ингээд яг өөр ингээд дурлахаар ингээд тэр нь тоодгүй шүү дээ ядрагат тэнгууд нэг тэр энийг нэг дурлуулах юмсан гэдэг нэг тийм би бүр яг тэгдэв шүү дээ нэг стан чамаг араасаа тэгүүлчих юмсан да гэж бодоод тэг чаддгүй л тэг шүү тий одоо нөгөө 10 жилийн нөгөө анхны харимын зөнтөө ярьсан анхны харимын нөгөө за намайг тоохоогүй хүн шүү дээ тий одоо тооч эхэлж байна одоо ч гэсэн тоодгүй л тэг гэхдээ тэр хүнийг би одоо нэг амар сайн өөрт нь сайн биш ч гэсэн би өөртөө тийм дурлуулах амбиц байгаад байгаа гэхгүй аюу сайна. Гэтэ надад ямар ч ашиггүй шүү дээ. Би өөс тэр үнтэй нийлэхгүй. Би өөрөө сайн биш. Тийм. Гэтэ дурлчаасаа тийм. Надад ингээ сайн байгаасаа гэдэг тэр нэг гал юм байгаад байгаа. Эсвэл нэг өдөр л чи дурлах болно. Тэрэнд нэг төлө хичээдэг ч юм биш.
миний талаар ингээд нэг юм бодосой бодосой сонсоосой хүнээс миний тухай сонсоосой ч юм уу тий тэгж боддгоо шүн унтахта намайг бодосой нөгөө юу яаж ахта сендер саа ёо ёо за тэгээд саяны ярилт дээр бол би нэг их өөртөө ихтэй биш ямар нэг үйл явдлаас хойлоод өөрчлөгдсөн мөрчлөгдсөн юм байхгүй түрүүн сендер хэлсэн шиг би 12 жилийн өмнө л яг юм байсан тэр юмэр яагаа. Өөртөө царай зүрхийн төс. Гэтэ бас ааш цан ч гэсэн нэр тийм байна. Би амар сонсдог байсан ч чамаг бас шүн нөгөө откот хоёр ингээл алтханал гингүүд нь утсан дээрээ FM тохируулсан нэг ямби чихвчтэй тэр нэг сонсож байна. Гэж орон дотор инээцээ гэж ингэж яж тэр за за. За нэг тийм байна. За. Өнөөдөр юу ийцэн байж вэ? Битээр намынс битээр хаал ийцэн зүг. Чи өөр юм дэг юм уу? Өглөө басаад нэг ногоотой шүл хийжээд тэгээд гэрээсээ гарангуута Republic-аас нэг сэрте уушур аваад тэгээд Republic-ийн юм уу? Тэр гоё уушур байсан. Republic ер нь хоол гаргадаг байсан юм. Гаргадаг шүү дээ. Би чи уудаг л газар гэж бодсон шүү дээ. За. Зүгээр кекс гэж хэлсэн байна. Аа, гэр бүлийн харилцаа юунаас болж хүрдэг вэ? Гэр бүл болгон өөр баха. Тэгээд яг уу миний зүгээр амьдрал болохоор юунаас олж хүрсэн бол аль альнаас ал болсон гэж би дүгнэх туфта ер нь бол хүмүүс болохоор одоо хин нэгэнд буруу гэж юм уу нөхрийнх нь буруу байсан юм байна эсвэл эхнэрийнх нь буруу байсан юм байна гэж ярих гээд байдаг штэ. Тэгээд миний хувьд болохоор ер нь иймэрхүү асуудал төр 50-50% буруутай гэж би үздэг. Ягаад гэхээр би өөрөө тийм мундаг лаг хүн биш байхгүй юу? Тэгвэл бид хоёрын ингээд зөрчилтөн ер нь байгаад байдаг гэсэн. Тэр нь болохоор нөгөө хүмүүжлийн өссөн орчны өөр юмнууд аах байдаг шин. Би номыг өнөөдөр ингээд анзарч аваад чи яг ийм хаймар цэвэрч ийм юм ингэдэг юм биш тэгээд анзарч ааш. Манай нөхөр болохоор тиймэрхүү талынх нь аахгүй. Аа би болохоор нөгөө хоёр ахтайгаа өссөн арай өөр замраг үтрэлийн хүн нэхгүй. Тэгвэл ингээд нэг нь ийм цэвэрч юм ба а нөгөөх нь болохоор ийм замбрааг үтрэх юм байцж байгаа хгүй. Тэнгод тэрэн дээр ингээд зөрчилтэй байгаад гардаг. Одоо ингээд хоол хийхээс өксүүлээд, хувцас эвхэхээс өксүүлээд, гэрээ цэвэрлэхээс өксүүлээд ингээд асуудлууд гараад идэг. Тэнгод тиймэрхүү асуудлуудтай чинь ингээд аль болох ингээд болохгүй л яваад байгаа шүү, тийм. Тэгээ нэг тиймэрхүү юмнууд байна. Тэгэл өөр бас ингээд одоо кекс мексийн харилцаа нь одоо тохирч ийнү, тохирохгүй байна уу? Тиймэрхүү юмнууд байна, тий. Тэгээ би бол одоо мэдгүй тэр нь одоо тохирдог ч байсан юм, тохирдоггүй ч байсан юм уу? Бас мэдгүй ганцхан л харилцагчтай байсан юм чинь. Тэр чинь одоо ингээд миний бүх зүйл болж байгаа юм чи, тий. Тэгэл яав тиймэрхүү юмнууд тэр ингээл би бинийхээ зүгээр ярилцахгүйгээс болж л асуудал үүсдэг л гэж боддог. Яг хөө эрэгтэй хүний өөрийн онцлог нь өөрөө ингээд ярихгүй штэ, тий. Эмэгтэй хүн бол ярих дуртай. Окей, хин ч хамаагүй, юу ч хамаагүй ярмаар байдаг тий. Эрэгтэй хүмүүс бол ярих дурггүй I know. Тэгээд сүулдэ нэг юм цаа уусаа ярихгүй юм чин тий. Одоо энийг асууж явах тий гэдэг нэг тиймэрхүү макро орж эхлэв тий. Тэгээд хоорондоо болж байгаа асуудлуудаа надаа юм байна, чамд юм байна гэж ярилцахгүйгээс болоод л асуудал үүсдэг гэж боддог. Тийм болохоор ярилцах хэрэгтэй. Харин тийм. Одоо чинь би амар байдаа, би үхмээр байна. Тэгээд юу ч хамаагүй ингээ яриад хилээд тэгээд нөгөөтгэн ч гэсэн өөдөөс нь за надаа энэ асуудал бол юм байна. Хөшөө ингмээр байна гэд ингээ ярьцдаг л бол окей гэж бодчих. Тэгээ бүр болохгүй бол тохиролцсон дээр. Тийм. Чи гэрээ байгууллаа тийм. За чи 7 хоногт одоо тэд удаа ингээ гар. Аа тэгээ одоо яг миний цэвэрхэн байдаг асуудал бас яг түрүүн яг анзаараад над бас амар их асуугаад байсан тий. Чи яг нөгөө партнераа ингэдэггүй тэгдэггүй гээд тий би яг тэгдэг хүн байсан байлээ. Гэхдээ бид хоёрын яг бас чадсан юм нь тохиролцоонд хүрсэн. За би угаасаа ийм хүн, би угаасаа өөрөө цэвэрлэхгүй бол ханддаггүй. Тэгэхээр би цэвэрлэгийгэ хариуцаад хий. Надаас бити өөр юм шаардаараа тий. Хоол моол гэж бити шаардаараа хоолоо өөрөө хийгээд ингээд хуваагаад би хоол өөх амар дургуй үзэс чаддаг ч юм. Яг манай ээж аав намайг бол яг сургаагүй шүү дээ. Тэ? Тимос. Би ч нэг айл юм баг охин. А дээр хоёр ахтай. Тэ яг хаа тиймэрхүү юм дээр төрчлөө жоохон гардаг л байна. Тэ тэр бол яг бүх зүйл биш л дээ. Тэрнээс өөр хүндэтгэх шалтгаан яг одоо ингээд яг тэр цэг дээр тулаад окей ингээд болоо.
гэдэг юм дээр очиход бас нэг нөлөөлсөн юм бол байгаа. Тэгтээ тэрийг бол нэх яриад ах шаардлахгүй гэж бодчих. Аа хангалт. Хангалт байо. Тэ ахуй хөрүүлчин бүр амар ингээд хүнийг ингээд яг ахуй хөрүүлцтэй л ээ. Тэгтээ ядраад ингээд нэг юм ойр зурын жижиг жижиг юм хөрүүл их хийдэг байх юм бол хамт амьдрах бат бөх байх юм илүү одоо урт байд юм шиг санагддаг. Яагаад тэгэхээр тэр жижиг маргаан дээр та хоёр ярилцаад байгаа байхгүй юу? Надаа болохгүй юм, чамд болж байна гэдэг ярилцаанаа тэр маргаанаар хийгээд байгаа байхгүй юу? Тэнгууд энэ ярилцаан чинь ингээ яваад ангууд уцраа олоод ингээ цааш яваа даа гэсэн. Би болохоор нөхөртөө хоёрсөн модалцдаг байсан байхгүй юу? Угаасаа юм ярих ойлцдаг. Тэгэл 7 хоног юм ярихгүй бол ярихгүй, 10 хоног ярихгүй бол ярихгүй ингээ хайчдаг. Тэгээ ярилцахгүй хайчхаар ингээд хүмүүс нэг ингээд эсрэхээр ингээд эсрчдэг байгаад байхгүй а асуудалтай ингээд жижигэн жижигэн асуудал дээр маргаал тэгжин ингээд ингээд жагаад маргаадах юм бол тэр нь уцраа олоод цаашаа а ингээд байгаа юм байна ингээд байгаа юм байна гэж цаашаа уцраа олоод явах магадaltaй гэж би зүгээр хараад тийм байна тийм тэр ч сонсоогүй харин тийм юм бэлээ харин тийм юм бэлээ би бас бэлээ Тэгээ би одоо нэг тиймэрхүү сургамж мургамжуудаа ингээл зүгээр одоо ингээл эргэцүүлэл боддог байхгүй. Одоо би насараа ганцаараа ингээл амьдрахгүй л байлгүй тий. Зүгээр одоо ингээл бодохоор хүн ганцаараа ингээд насараа байна гэдэг ч юм уу амар хэцүү зүйл байгаа байхгүй. Аа. Ямар нэг байдлаар хайр хэрэгтэй. Амт. Хүүхдийн хайр байж л байгаа. Аа тэгтээ партнер ин крайм байх хэрэгтэй. Нэг юм хэрэгтэй байдаг юм шиг үлээ. Тэгж бодоод асуул үйд. Мм. За. Бас л яг гой гой юмнууд хэлж дээ шүү. Дүүн дэр бичээд аваадараа. Бичээ бичээд явчаарай. Өөртөө яаж итгэлтэй байх уу гинэ? За сайн энэ хараа. Зөндөө л итгэл мэтгэлийн талаар ярилаа. Гэтэ яг үндэ амар өөртөө итгэлтэй байгаад яах вэ? Яг үнэ. Харин яах вэ? Яг тийм итгэлтэй хүн баг байхгүй хаа. Зүр тийм л. Яг ясан яг нөгөө тэр юун дээр Instagram дээр байгаа амар гоё төрөний секси чинь хүртэл баг өөртөө итгэлгүй байгаа шүү яг. Security байж л байгаа харин тийм. Өөрийгөө нэг тийм гэж боддог юм бол байж л. Идрээд байдг болоо. Нөгөө од заяагчд байдг болоо. Зүгээр идрээд баг юу ч байхгүй хаа. Хүй тэр нөгөө нэг ойлагийн нөгөө нэг вада дээр орсны үгүй вада биш ээ волим класс дээр орсны юу гэсэн үү хамгийн муухай уцалтдаг од мод гэсэн what тийм асуулт асуулт эсэх байхгүй ойлагаас ингээд зөв шууд ингээд хариулаараа гээд тэгсэн чинь хамгийн муухай уцалтдаг од гэдэг юм дэр нөгөө од заяа гэдэг хэлсэн тиймэр од заяа гэдэг нэг тийм нэг бэлэг өгдөг мөгт юм хийгээд байдаг юм нэг хүмүүс хүн байдığım маа нөхөр нас нэг дуучин ч үгүй ч үгүй гинэ бас дуучин юм гинэ тэгээд тэрнийг юуроос мэдээчгүй орж үзсэн чинь бүр үнэхээр бүр нёнгийн хомстай ч юм уу тийм нэг вайлет өнгийн үслээ гүнжин гүнжин амьдралтай тий нэг юм нэг хувцлал нууцлал тий надад бас тэр ану ману бас тэгж санагдаад шүү тий тий амар мундаг байгаа тэр 6 7 үгүй хэдэн ч хүүхдийн тавч маавч амар олон хүүхдээ амар олон хүүхд юм биш тий гэсэн мөртлөө яаж тийм гоё байгаад ий бид тэгтээ ингэж байдаг заримдаа бас ингэж хүүхнүүдийг харж хахад амар гоё ингэж хүүхнүүд бол айгүй мөнгөтэй нөхөртэй байдаг тий гоё байх нь өөрийнх нь ажил нь За бас тэгээд тийм байж магадгүй л ахалтаа. Тэгээ нөгөө фитнес метнес ч юм уу гоо сайхан махан ч юм уу янз бүрийн юмнууд дээр ингээд гоё мөнгөтэй үеч шлээ. Honestly. Аха. Тий, завтай тэгээ ажил ажил. Харин хүмүүс тэгээд би 10 жил тэгж амьдраад байна. Би бол нэхгүй байсан л дээр өөртөө юм шиг санагдаад байдаг шв. Хүнээс юм авахар нэг орондон заавал нэг юу хийж өгчтэй гэж. Би одоо ингээд бүр ямар ч цай мөнгөгүй олчингууд ингээд арахгүй ирэх ин ингээд за надаа ингээд би дүүгийнхээ сургалтын төлбөрийг төлөх гэсэн юм аа ингээд надад ингээд тэнд өрөх хэрэгтэй байна аа. Одоо жоохон ахиухан мөнгө штэ тэ биний гаргаж чадахгүй мөнгө. Төнгүүд би автоматар цаанаас амар найс болчтой байхгүй. Би яг өртөө юм шиг санагдаад ягаад ч 20 мороо гинхэн хоол мод хийгээ. За бараг л гэж. Oh my god. Гэвэл яг тэгээд юм аа. Нэг хүмүүжлээс тэр юм уу хүнээс юм авах нэг хариуд нь юм өх өстэй гэж санагдаж ш. Хариуд нь одоо хариуд нь. Йоо. Ой, манай демографик биш шүү.
тийм манай демографийн ойлгож байгаа хөө. Тийм нөгөө нэг нөгөө тийм нэг артиклууд байдаг штэ одоо нөгөө нөхрөөсөө их юм нэгдэг хүний нөхөр нь их мөнгө олдог юм олдог да да да. Тийм. Гэтэл яг үндэ ингээд анзаараад ахаар яг ингээд найз залуугаасаа ч юм уу нөхрөөсөө ч юм ингээд хобби дэлгүүр тийм гой мараад уустан гой гэх нэг ахуулж байгаа хүүхнүүд яг ахуулаад идэх байхгүй гэсэн. Үгүй тэр хүмүүсийг бол би магтмаар байна. Яаж амар гой харин тийм. What? Тэгэхээр нөгөөдх нь бас их мөнгө олоод идэв чиг л. За манай их нарт одоо тийм юм хэрэгтэй юм чи би сайн ажиллана. Тэгэж боддог байх тийм. Гэнтэйг нэг би бас нэг подкаст сонсчихсан чи нөгөө. Таяр баярахын подкаст охинтойгоо хийсэн. Тэгээд 12 настай байхад нь салаад 22 настай байхдаа авт хамт подкаст хийж амар хөргөн. Саундклауд дээрсэн. Тэгээд тэр хоёрын бит хоёрын салалт гэдэг нэг дугаар байгаа байхгүй юу. Тэгээд яг ингээд салж байхдаа та яагаа явцсан юм авцсан гэдээ тав их хоёр хэрэл. Би тэрийг сонсоо уйлсан шин. Тэгээ би яг тэр үед ингээд сонсож байгаад нэг юмыг зүгээр харсан байхгүй. Тэр нь охин тэгж илж байхгүй. Аав та ингээд салаа явах учраас ингээд намайг тоохгүй байсан. Ээж тэгэхэд ингээд нөхөртөө аяхцсан хүн ингээд намайг тоохгүй байсан. Зүгээр л ингээд харахаар л нэг юм нөхөртөө аяхцсан нэг юм харахад ч хэцүү нэг тийм хүн байсан. Надад ерөөс анхаарал тавихгүй байсан ингээд. Ээж нөө. Тийм тэр үед надад амар хэцүүсэн гэж хэлж байгаа байхгүй. Тэс чи би тэрийг сонсноо. За цингэлээ юу лээ. Чи одоо хүүхд анхарч байлаа тий. Тэж мгийн чи бодож мадаа. Тэр подкаст бүр амар гоё юмсэн. Тэсэн чи тэрэн дээр ингэдэг байхгүй юу? Аав нь ингээ их нэртэй ингээд гоё юм ингээ бэлгэлж мэлгэлээд үнтэй юм авч мавч өгдөг. Тэнгууд нөгөө ихнэр нь чихнээсээ ингээд баярлж байгаа мэдрэмжээ дараад эн хитэн дүүргөр авсан яасан юм энэ нь ч орон дим авч болох байсан гэдэг ч юм уу тиймэрхүү юмнууд их гардаг байсан мэсэн гэж ярьдаг байхгүй тэгин гууд эрэгтэй хүн болохоор ингээд нөгөө хүнээ жаргалтай ойлгох гад тэр хүнийг баярлуулан гута тэрнээсээ нэг кайф авах гэдэг аахгүй тэгсэн чинь тэрийг ингээд унтраагаад байсан гэл тэр амар гоё подкаст хийсэн аа ваад би яг энийг хэлсэн чинь яг юм санацлаа Манай найз л бид тэр дүнгэж эхэлж байхад би тэрнээс өмнө бас яг урт хугацааны ямар ч үерхэл ер нь л үерхэж үзээгүй нэг бас нэг сар мар нэг сонин сонин үерхэл байсан. Тэгээ бас ер нь жоохон дуу байсан. Тэгээд надад цэцэг авч өгдөг аахгүй би хинээс цэцэг авч үзээгүй. Тэгсэн чинь би ягаад ч юм ерөөс хүнээс өмнө цэцэг авч үзээгүй болохоор миний реакшн бүр амар муухайсан баг. Яна. Юу яа. Би амар баярлсан угаасаа цэцэг авсан юм чинь. Тийм баярлна. Тийм тэгтээ. Гэтэл яа ч юм реакшн миний нэг юм феминист зан гараад ирсэн ч юм уу. Энэ цэцэг чинь тэг ингээл өгч штэ гэж хэлээ. Хэрэггүй мэрэггүй гэв би нэг юм муухай зан гаргацсан баг. Тэрнээс хойш надад нэг ч удаа цэцэг өгөөгүй. Таван жилийн хугацаанд дахиж нэг ч удаа надад цэцэг өгөөгүй. Тэгж амар зүрх рүү нь орсон байгаа юм чинь. Тэг дараа нь ярилцаад үтсэн чинь чи угаасаа дургуу гэв. Гэт тэгж байгаа юм чинь тий би дургуу гэ угаасаа хилцэн гэтээ үндэ би дуртайсан байхгүй харин тий хүүхнүүд одоо ингэдэг байхгүй а цэцэг аваад нэг тий нэг одоо 99 сар 8 марнаа ч шиг хайр мөнгө зөнг тэгээл маргааш нь өвчн мөвчн гэж ярьж байгаа ирнэ дотроо надаа цэцэг хөөс надаа цэцэгт мэдчилгээ гэж яг тийм хүсдэг дээ үгүй харин яг тэр юм Надаа одоо ч гэсэн цэцэг бол амар тэнэг санагддаг хэрнээ би ингээд авсандаа баярлсан байхгүй. Тэгээ яг нэг юм нэг ямар зан юм нэг муухай зан хөдлөнгүүтээ баах юм хилчээд тэр хүний зүрх рүү ороод тэгээ одоо ингээд дахиад цэцэг авахгүй болчихж байгаа байхгүй. Одоо энэ подкаст дээр хэлээ одоо цэцэг өгөөрэй гэж. Ашиг авах цэцэг авах. Цэцэг авья тэр үе жоохон хөвгдсэн болохоор тэнэг зан гаргасан гэж. Ахны цэцэг байсан гэж. За, нэг залуу өгөхгүй ч гэсэн өөр залуу өгч болно шүү гэж. Сасч байгаа залуу байна уу? Цэцэгт мэнчилгээ, цэцэгт мэнчилгээ гэж. Цэцэгт мэнчилгээ номын нэр. Ирээс аа. Ана гранд. Oh my god. За, дүр завсралч хуу. Энийг за. За, одоо үргэлжлэе. Өөр асуулт байна уу? Тэ нэрэ. Иштэ үн тийм simple minded байгаа хгүй би би бас ингэдэг нөгөө хүнээс юусоо нэг юм цэцэг нэг авч үзээгүү. Тэг байжсэн чи нэг удаа яг хөө нэг эмгтэжүүдийн баяраар нэг юм ганцхан ширхэг юм сарнаа анх эрэгтэнээс авч ирсэн. Тэр ажил дээр юу? Тэр нь нөгөө юу байсан юм уу?
Яг нөхрөөсөө өмнө нэг хоёр үржижсэн гэжсэн тэрний нэг нь юм аа. Чи баг тань да. Мэдгүй за өөр асуулт. За дараагийн асуулт руу орчихъё. За цаг чигсэн. Амар олон асуулт ирсэн юм биш үү? Ямар хөөрхийн. Нарид гисэн шít. Вай юм кьют юм би. Би ну. Ай та хэр залах уу гинэ? Би амар залах уу шít. Би нүрэ будхаас үртэл залхуурдаг гэж. Сайн бүр яг хэллээ шít. Ер нь энэ юм бүх ярьсан бүр асуулт гарсан. За би тэрэн дээр тэгж боддё. Би өөрийгөө яг эмхтэн хүн бол чатаагүй байна гэж боддог байхгүй. Одоо ингэж залах уу гэдэг чинь одоо эмхтэн хүнд байж болш шүү. Зан чанар байгаа байхгүй. Бид нар бол их ажилтай байх хэрэгтэй. Сайн ба эхнэр байх хэрэгтэй. Гэдэг чинь. Сайн ээж байх хэрэгтэй. Ягаад гэхээр одоо тэгээд дахиад хүүхдэд ингэж зааж үлдэн. Гэтэ би бас боддё юм аа хит өөртөө ингэж ачаалл өгөөд одоо маш цэвэрхэн байх хэрэгтэй. Ямар ч юу байх хэрэгтэй, өөс үгүй байх хэрэгтэй гэдэг юмтай болгочвол хүүхдэд юм болгочвол дахиад цаашаа ингэж өөр хүнтэй ингэ амьдраад эхлэнгүүт яг тэр үүрээ өөрөө стресстэд явах магадлал өндөр гэж бодоод байдаг учраас хүүхдүүдэд ч гэсэн жоохон easy байлгаж сургахыг би ерөөхдөө хичээдэг байгаа. Гэтэ эхнэр нь одоо тэгсэн чинь амар ийм хүн байвал бас тарахгүй болч тарах гэдэг. Тэгэхээр дунджийн барих буюу балансын барих гэдэг. Зарим юм дээр easy ханд, зарим юм дээр яг үнэхээр хийх ёстой маяг хий гэдэг чанарыг сулах юмсан л гэж хүсдэг. За next question. Буцаад 18 настай болвол юу хийх вэ? Заавч та. 18-тэй гэхээр онгон байна. Гэтэ 18-тэй та буцаад очно гэхээр ч онгон биш очно гэсэн үг юм шүү. Цаа цаа. Ин меморитэйгээ 18 руу очих юм уу? Бүрстэд алах юм шүү. Aim girl. Буцаад одоо 18-тэй олчих юм болоо. Би гэтэ өнгөрсөндөө ерөөсөн харамтдаггүй ш. Бүх юм байх ёстой юм аа байсан. Би сурах ёстой маа сурсан. Би аз жаргалтай байх мөчөө мэдэрсэн үү мэдэрсэн. Тэгэл одоо ч аз жаргалтай байгаа мөчөө мэдэрдэг үү мэдэрдэг. Заримдаа ямар дгүй амар дг. Гэтэ тэр жоохон насанд очиод одоо юу хийвтэй? Юу хийвтэй одоо? Тэгэл буцаа 30 хүртэл явах гэж бөө ин лай. Хард. Йош. Яа тэгэж. Гэтэ яг хөө одоо ингээд нэг юм 30-таа ч ихсэн яг үндэ би 18-т юм чиглэл байдж шүү дээ ер нь. Тийм тийм. Тийм ингээ хүмүүс харахаар ингээд жоохон хөшин гэж харж магадгүй. Тийм миний дотор нэг юм 18-т охин явж идэх гэхгүй ингээд парти мартин дээр очсон тий ганцаараа манзараа тоглолт үзэж мөцсөн тий. Тэснэ би эмээ ууцсан тий ингээ сайж магадсан тэснэ зүгээр баттерфлай амлаа. Хөөе ер юм ээ. Дээж мэгцэн ээ. Бас 30-таа хүн гэхэд би чи бас харьцсан гоо яг 18-та охин шиг явдсан шүү. Аа дээж. Ер нь 18-та охин шиг шүү. Аа дээж. Ер нь бүх юмараа 18-та шиг л аа дээж. 18-та мэт. Гэхдээ илүү туршлагатай. Аа тэгээ шиг за за. Илүүсэн. Аа дээж. Бүх нэг чадна. Аа дээж. Тэгэхээр би тэгтээ жоохон мяаш үнээр ярих таагүйсэн хийхтэй айгүй юм уу? Тэс алсан байгаа гэж. За тэгэлсэн. Тоглоом үү? Чүүкэл. За. Threesome хийж бодж байсан уу? Юу нэний талаар би үгүйж боддгоо. Би харин нөгөө сая сүүл тэнгисийн дугаар дээр кекс дээр ярьсан байхгүй наадгаж байгаа. Фантаза ярьсан байхгүй. Тэгээд тэрнэр нэг фантаз нь трисом байсан байхгүй юу? Тэгээд тэр трисом гэдэг фантаз нь фантаз. Тэрнээс шүү одоо би бэлэн биш. Яа тэгэхээр нөгөө хүн чинь нэг юм сексиг одоо жишээ нь таашаал авах гэдэг өнцгөөс нь хардаг болчих юм болов уу гэн тэр бол изи байл болчиж магадгүй байхгүй. Би болохоор заавал хайртай холбогддог байхгүй юу? Би ингээд дурлах ёстой. Би тэр хүнд ингээд сэтгэлтэй байж байгаад хийвэл гоё гэдэг нэг тиймэрхүү юм байдаг надаа. Зүгээр яхаа ингээд салсныхаа дараа мараа ингээд за зүгээр хийг амар уучлаа да. За нэг яч юм уу гэл ингээд нэг тийм тохиолдол нэг ганц нэг багаахгүй тийм гоо тэр бол үнхээр утахгүй байсан байхгүй. Тэгээ би тэр чинь надаа хичээл болж байгаа шүү дээ. За тэнглээ чичэд ийм хүн юм биш юм ээ нөө гэтэргээл. Тэгэл ингээл өөртөө ярьж амчтээ. Тэгээ яг хаа тэр фантаз болохоор зүгээр фантаз. А тэгтээ фантазны хувьд зүгээр нэг хүн нь бол нэг хүн байгаасаа гэж хүсдэг нэг тийм фантаз гэдэг юм байна.
нэг амар дурлсан нэг хөтөлгүй дурлал байгаамаа. Тэгээд тэр дурлалын тэр хүн нэг нь байгаа. Тэгээд нөгөөтг нь нэг гайгүй залуу байгаа ч юм уу. Эсвэл нэг хөөхөн байгаа ч юм уу. Тэг ингээ гурван хүн зүгээр л нэг юм ташаал авах маркер хийх тийм юм үзэх юмсан гэж зүгээр фантазиндаа л ботдог. Тэрнээс биш одоо болж чадахгүй л тийм. Хоёр залуу нэг эмэгтэйсэн дээр юм уу? Хоёр эмэгтэй нэг залуу дээр юм уу? Чи залуу нокий гэвэл уг нь миний хувьд хоёр залуу дээр ч юм шиг. Тэгтээ бас амар тий. Тэгэл хоёр эмэгтэй дээр ч юм уу? Харин тий. Тэгтээ хоёр эмэгтэй байхаар чи залуугаа харамлаад авах байх. Би бол тэгин би угаасаа тэгин чи яагаад наадсны хөхийг гэж чи яагаад намайг биш тэр нэг тэгээд байгаа гэж нөгөө тус гацхан юмтай шүү дээ би бол тэг оорлох баха би эмэгтэйд нэгтрэх өөлн нөх байгаад гэдэг би тэр хөхнийг бүр жилээл би бас ер нь жоохон харамж таатай би бас амар харамж трисом бол ер нь чадахгүй юм шиг санагдсан эсвэл хоёр эрэгтэй байв л дээ Би анхаарлын төв байвал болж байгаа юм болж байна. Хоёлаа надад дуртай намайг л гүйлгэж. Тэр хоёр угаасаа гей биш байх байлгүй дээ. Тэгэхээр би яа. Тэнгүүд эргэтийн чамаа харамлаад нөгөө залуу мэдлэгш. Тэгвэл бас гоё санагдсан шүү дээ. Намаа ингээ булаачлаад гоё байхгүй. Гэтэ энэ даанч фантаз аа. Тэгээд энэ фантаз хэзээ нэгэн цагт гадаад маадад явал билж магадгүй. Монгол жижиг гэж дээ. Монголд гэдэг хүмүүс үздэг л ахалтаа. Аа тиймэрхүү юм хийдэг хүмүүс байдаг юм шиг үлээ. Тэгэд гоё юм уу та нар гэж. Миний фантазаар амьдарч идэг гоё юм уу гэж. Гэтэ надад бол гэдэг нэг уу сэтгэл хайр маар эднэр амар нөлөөтэй санагдаад тийм үү? Яг үндэ. Яг гоо ингээ би замбрааг ингээ л амар ярьж мэрдэг ч гэсэн хүмүүс ингээ л бодохтаа оо энэ замбрааг уу гэж бодож иж маадгүй тэгтээ надад л амар тийм хайртай маартай ч юм уу дуралцсан уралцсан үедээ хийх хэрэгтэй л санагддаг. Тийм тийм надад ч юм уу тэгсэн. Би одоо хийгээгүй амар удаж байгаа гэж. Ээ жоохон хорны л байгаа л даа гэсэн. Тэгтээ хайртай хүн үгүй хайртай ч юм уу дуралсан хүн тоохгүй байна. Гэн яг нэг хайр яг one night stand гэдэг манай one night stand шүү дээ тий. Одоо ингэ шууд ингэ танил нэг бааранд ингэж мэгснэ шүү. Аа яа яа юм аа хатэл мэтэл аа гэж шүү дээ. Тэр бол амар утахгүй байхгүй надад бүр ингэ мэдхгүй би тийм их үзег үгүй. Одоо тийм юм болдгийн шүү дээ тий. Одоо ингэ кино мино одоо chicken дэл тэр одоо хаана хитэ энд болж байгаа ах. Тэгээд тийм их харахаар ингэ жоо сэчин санагдаад байт. Эвгүүлтэй ямар юм байх юм бэ? Тийм. Бас аюулгүй талаас ч гэсэн. Аюулгүй тал малаас тий. Заавалчгүй дурлж мурлах хэрэгтэй санагдаад. Ядаж нэг бүр заавалчгүй. Тий. Тэг ингээд эхлээд ингээд чат мат бичиж мчээд. Ядаж нэг жоохон краш л. Тий. Краш л мураш л таа. Тий. Нэг жоохон татагдаж матагдахгүй бол бас эвгүйлтэй. Тийм байдаг. Аа за өөр асуулт байна уу? Аа тий. Бэса. За тэгээд which part of your body you like the most? Хамгийн их таалагддаг биеийн хэсэг үү? Тийм ээ, маш сайн орчуулах хийлээ. За. Биеунда дуртай юм л. Уруулнда дуртай гэж магадгүй. Нэг надаа гоё санагдаад байт нэг доотлын уруулн жоохон бамбар. Дээдлийн уруулн нь болохоор жоохон юм байна. Тийм тийм. Тэгэхээр нэг юм үнсмэр санагт. Аа тийм. Яг мэдээгүй би болохоор яг уу миний харамлаа. Тий. Аа. Харах би уруулыг харахгүй байна л да харин гэж. Аа тийм. За за. Миний нүд болохоор ингээд нэгэн давхраат нэгэн давхраагүй сонио. Тэгээ ерөнхийдөө би өөртөө жоохон дуртай л даа. Хамгийн их дуртай нь за юу юм бэ даа? Урал юм. Шүд чин амар гоё шүү дээ. Яг л наа. Чиний инэд чин гоё шүү дээ. Амар гоё. Ингээд хүмүүс намайг гоё инэдэг гэдэг юм. Гоё инэдэг хэрэг амар тийм гоё. Бүр ингээд дагаад ингээд ингээд байсаад инээмэр заяа гэж. Харин чи зүр юу чи ярьсан яриад инээхэд дагаад инээхэр тийм гоё сэтгэл. Инээмсгэл чинь ингээ харахад бас гоё байхгүй. Nice. Тийм.
өөр одоо хүүхэн чам дурсан залуу бол чамайг инээлгэл баймар санагдах баха. Аа. Хөх жоохон унцсан. Хурч юм бол гоё эс. Хүүхдээ яж битэн юм яриад гэж үг. Хоочаа. Мм. За чи өөрхөн юм чи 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 туртаас гэж үг. Өгцөг гэшин. Эсвэл өгцөггүй штт. Ястаа ганц юм болов. Дургуй. А би чиний гарын туртай. Би мемэнд дуртай шүү. Миний мемстэй гоё дээр байгаа шүү. Би ч үгүй хуучин гэдэг шиг хуучин дээр байгаа. Би ч мемэнд дуртай. Би ч гэсэн мемэнд дуртай. Тэ өөрөө хаяа барьдээ. Үс өөрөө барина. Хөлөндөө бас тажиг дуртай. Би бугуунда дуртай. Би бугуунда дуртай. Энэ ясч гоё. Чиний гар бас гоё шүү дээ. Би бугуунда ер нь амар дуртай гоё тийм нарийнхан. Аа, яа. Аа, юу л уч багтаж болно. Аа, тэгэж. За, за, тоосон. Тэгээд Орби аа, тэгэж мэдэх тоосон. Өөр ингэ байхгүй, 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 байхгүй гэж. За, за. Жохон байх чинь аимшиг явдал тохиолж ирсэн үү? Сүнс мөстэй ч юм уу, бисвэл жохон тийм аимшиг юм. Ямаа марч үзэж байв. Төр юу хаа нөгөө намгийн өмнө подкаст хийжсэн тэр сэтгэв бас амар хүнд байсан таксийн цодог тийм аа тэр трама чинь би бас сонсож ирсэн л таа тэр амар байсан гэхдээ би надаа яг тийм тохиолж байгаагүй л дээ гэхдээ би хүүхдийн ордон руу ингээд манайх 13-т байдаг тэгээд хүүхдийн ордон руу алхахдаг байсан байхгүй юу тэгээд тэр үед яг хурмын ордны хажуугаар ингээд алхаа явьжсэн чинь нэг хүн ингээд нөгөө нэг хувцаа ингээд дэлгээд flasher тийм баава ингээд харуулж исэн. Тэгээ тэр үед би ингээд амар сонирн болоо аа гэдэг. Амьдралтаа анх удаа боов харж исэн тэр мөч бол бас нэг тийм амар санагч исэн. Йоо тийм хүмүүс амар их байдаг гэсэн тийм. Тийм. 40 мянгатад амар их байдаг гэсэн. Тэгээд яг оо тэрнээс өөрөөр нэг тийм амар трама мрама авахар ч юм уу бүр амар тийм хүнд мүнд юм них байхгүй ер нь гайгүй шин би ч ер нь айгүй их ингийн хөхт байсан сүнс мүнс байхгүй сүнс мүнс яг нуруу гарч ирсээс гэсэн түүх түүх мөх сайхан сайхан нэг тиймэрхүү юм болсон за тэр нь ингэсэн байхгүй би сая ингээд наадмар яг нөгөө нэм 21 гээд нэг ивент болно гээд тэгээд тэрэнд би ажиллана гээд ажиллаад нэг хитэн төрөг олчих юм байна гээд бодчихгүй юу. Тэгээ нэг 3 хоног ийм томчуудын баг цуслан шиг юм болно. Бигийн зөвхөн болно. Тэгээ тэрэн дээр чинь би straight out гандан гэж мэгээд ингээд баг багийнхаа нэр мэрийг өгч мөгцсөн тийм байсан байхгүй. Тэсэн чинь нөгөө коронавирус болоод цуслагдав. Өө. Тэгээ би яг тэр ажлыг хийчихээ дараа нь Шамбалаа руу явна гээд дахиад 2 хоног явна гээд төлөвлөнгүүтээ хүүхдүүдээ 7 хоног аав руу нь явуулчихдаг байхгүй. Тэгээ бийжсэн чинь бүх юм cancel хийцэн. Тэгээд яг гэртээ нөгөө гоё ганцаараа ямар бийжсэн чинь манай нэг найз тэрэлж орё гэд. Тэгээд тэгсэн чинь тэр найз өхөнтэйгоо зүгтээ ингээд тэрэлж орсон аа. Тэг ингээд бид 3 орж байгаа байхгүй юу. Тэ 3 л орсон чинь хосуу тэрэлдэ наач тий ёо шүнжэнгөө ирэлдэ. Би хүн шүнжэнгөө өөр юм сонсон гэж бодсон. Тэгсэн чинь шүнжэнгөө хэрэлдэ заа ёо. За тэгээ за хэрэлдэж ирэлж байгаа 5 цаг гээд тэр хоёр ингээд унтдаг байхгүй юу. Тэгсэн чи би унтаж чаддгүй. Гэт нурууны ард нэг юм бүрий том шиг санагдаад заяа. Тэг тэрэлчд байгаа штеп би ингээд. Тэг ингээд таяа шал дими газар ирчөө гэж бодаал заяа бүр ингээд унтаж чадахгүй юм чи. Тэгснэ гинт гэрээ санаж манаал хакер таарч унтахсан мэдхсэн. Яа манай хоёр хүүхдээ хүүхдээ санаж манаа заяа бүр амар сонирн болоо. Тэгснэ өглөө 6 цаг гэснэ тэрэлчийн пост руу алхсан. Тэндээсээ зүгээр замын унаанд гараа өргөнгөөтэй гэртээ 8 цагт орж ирсэн амар гоё гарц марцар би яа. Бас эгүү газар очичлаа даа. Тэгээ нам унтсан шүү дээ. Нэрнгэсэн арьсан юм шиг гэж үү? Баяр ингээ би хөвтчих чинь үү? Тэг ингээ унтах гад ингээ хөвтөхөр ингээ нуруунаас ингээ юм хүрээд байгаа юм шиг ингээ санагдаадсан байхгүй. Тэгин гот одоо миний дотор ингээ миний бодлоос ч болж ийж магадгүй л дээ. Тэгэл чи шал дими газар ирээд дуугаад байгаа биш үү гэсэн юм тий. Юу гэсэн чи тэгээд бүр стан гэрээ санаж манад амар сонирн болоо. Тэснэ би бүр эмэрод чи нэр юу чигээ яваад байгаа юм аа? Энд юу хийж байгаа юм ийж байгаа юм? Гэж мэж батж мэдэт яг наадмаар ахгүй дэрч. Тэ нөө баярын өдрүүд ер нь жоохон хэгийг сонирн битэр. Онцгүй. Мм. Т
тэр үеэр ээж байгаа ингээ боддог байхгүй юу? Ер нь манай аав ч нүр 10 онд насорсон байхгүй юу? Тэнгод ээж ер нь цагаан сар магаан сар шинэ жил мэл баяруудад айгуу дургүй байхгүй юу? Тэгэд би зүгээр ахав ингээл насорсныхаа дараа нэг хэсэг ингээл хэцүү байж байгаа л гайг болчихж байгаа ш түүхтүүд мөхтөд хараал ачцээ мэгэ хараал. Тэг ингээ зүгээр баяруудаар ингээ эмзэг байгаад энэ да гэж анзаараад исэн чинь зүгээр тийм бэ тийм лээ гэж. Би бас жоохон баяруудаар жоохон эмзэг байхад чи. Хүмүүс ингээ гэр бүлэрээ баярладаг. Харин тийм. Чи бид хоёр амар адилхан байгаад тах яах вэ? Бүр амар фрики байгаад байна тийм. Амар сайн байна. Яг адилхан байгаад байна уу? Тийм. Так I hate би ч гэсэн бас жоохон дурхуу. Харин баярууд жоохон тийм билээ харин тийм. За окей, ямар асуулт асуусан чи юу ярьж байна яах вэ? Жохон махтай юм шиг явлаас нь шиг. Би ч угаасаа одоо жоохон л таа. Аа гэсэн. За за тэгээд нөгөө нэг. За одоо гүйлгэд явахгүй бол 8. Тийм одоо ингээл юу нь болчлаа дөө. Тэгээд ажлын газрынхны нүуний comedy kicks podcast энэ хийхээр яаж хүлээж авч ин гэдгийг хоёр удаа асуусан байна. А тийм үү. Тийм удирдлагууд нь юу нь янз бүрийн comment хэлж мэлдгүү гэж тэгж юм л та. Ер нь бол яг би анх нөгөө UB comedy-д ажиллаж эхлээд нөгөө нэг дуутаадаг нэвтрүүлэг Ая Тама эднэрт орохдоо нөгөө өөрийгөө танилцуулахдаа нэг харилцаа холбооны компанид ажилладаг мэжилдэг. Би ерөнхийдөө яг нөгөө үндсэн ажиллаа бол нэг тийм олон нийтэд амар хилээд байдгүй. Яагаад тэгэхээр намайг бас тэр компани гэж хүмүүс харах байхгүй тий. Гэтэл миний нөгөө чөлөөт цагаараа ярьж байгаа яриа маань ч юм уу хийж байгаа подкаст маань зарим хүний хувьд ёс бус ч юм уу тий тийм зүйл байгаад байгаа байхгүй. Тийм болохоор би үндсэн ажиллаа ер нь бол нэг хилдэггүй. А тэгтээ удирдлагын зүгээс ч юм уу дарамт шахалт юм уу чи одоо ийм компани ажилтан байж ийм хийж явлаа гэдэг тийм ямар ч юм байхгүй. А хамт ажиллаж байгаа одоо яг ойр дотны хамтарч ажилладаг хүмүүс л айгүй найрсаг. Ооста чиний тэр чинь сонсож байгаа шүү гоё аа шүү. Тоглолч хий заахын айгүй найрсаг кул гэдэг. Тий. Тэгээд удирдлагаас ч гэсэн ерөөсөө тийм дарамт шахалт махалт байхгүй. Хувь хүн өөрөө нөгөө чөлөөт цагаараа зүгээр хийж байгаа үйл ажиллагаа шүү дээ. Гэхдээ мэдээж би үндсэн ажилтаа бол өөрийнхөө хийж байгаа ажлаа яг хийх ёстой юмар хийж байгаа. Би үндсэн ажил дээр очиод кекс ярьж байгаа биш. Би тэнд өөрийнхөө ажлыг хийж байгаа. Тийм. Тэр гайг байдаг. За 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 ингэж асуултнууд нь дуслаа. Баярлалаа. Тэгээ миний хаалаа жоохон сойцсон байна уу? Секси байна уу? Ашгүй дээ. Сүүчгөр нь гоё яд штэ. Үу алтаак биш. Салтаак, далтаак. Пялтаг. Оо тэгэж. За, тэгэхээр ер нь гоё явж байгаас. За, тэгээд амжилт хүсье. Комеди, тэгээд хувийн карьер, тэгээд бүх юмд нь, подкастэнд нь бүх юмд нь амжилт хүсье. Тэгээд фэнчин шүү сонсдог бүх юмыг сонсноо. Сонсож байгаа. Тэгээд зүгээр ингэ дуусгая за тий. Зөндөө олно. 2 цаг 40 минутын подкаст гэсэн байна. Манайх ер нь бол танайх л 30-40 минуттай, 40 минуттай ер нь яваад байдаг шүү дээ. Манайх ер нь 230 минут тавьчихдээ юм аа. Тэгээ бид нар бас нөгөө жоохон урт байхаар нөгөө үзэхгүй дундаас нь хайчих магадгүй гэдэг айдсан дээр жоохон богино байл зүгээр гэж бодод байгаа. Тэгээ тийм богино бас зүгээр үлээ гоё юм. Тэгээд өнөөдөр бас амар олон янзын юм ярьлаа. Тэгээд жүлөтө гоё ярилцсан чинь гоё байна. Ингээ нэг стрессээ бас тайл нөгөө төрөний үхс. Stress relief. Relief my stress яваа. Passion. Тэр чиг тэгтээ яг ингээ яриа суухаараа гоё болдог те. Тийм гоё штэ. Би бас яг подкаст миний хувьд яг стресс тайлах 7 ногт нэг удаа стрессээ бас тайлдаг. Хаяа уурлах үед уурлан дээрээ. Тий, уурлах үед уурлан. Шүүлтэргүүл явж байгаа юм ч тест. Хойло камертай болчих юм бол тэгээд жоохон шүүлтэртэй болчих тээ гэж. Нүүр мөрө бодож мадаш. За за тэгээд бидний ноцыг сонссонд баярлаа. Тэгээд амар ноц юмнуудаа ярьлаа. Амар ноц юм яа. Ноц руу хүн битээлээ. Өөр хүн ярьчраа. Ноц руу зүгээр чимээгүй л аа. Битээ шир хийгээрээ. Битээ сонсон. Тэгээд тийм нэг коммент жирээ.
зүр бичих чагаа бол цаасан дээр бичээд ингээ хадгалчих. Цаасан дээр үчээ 90 дугаараа хийгээд. Тийм маргааш өглөө дахиад уншаад үз юу бичиж. Юу бичижсэн байна гэдгээ тэгээд дахиад уншаад тэгээд хараад тэгээд те. За тэгээд цэгий дуу сонгоддаг байгаа шүү дээ. Оо дуу сонгох юм уу? Тийм шүү дээ. Чи чи маань сонсогч муу юм уу биш юм уу? Аа тэгээд дуу сонгохгүйсэн шүү дээ. Сонгодоо шүү дээ. Тийм зочин дуу сонгоо тэгээд зүйлний явна. Тийм. Хүмүүс тэр дуугаар ихдээ үгэнд шүү. Тийм. Яна. Аа бодж байгаа тэгээд яг үнэн яг дуу дууны сонголт амар хэцүү ингээд амар олон сонголт байж болж байгаа хгүй тийм. Ата дуу бол миний хувьд за энийг энийг синдэр дуугаар оруулна гэсэн. Дуу бол цэнгэлийн хувьд юу гэдгийг дуу хөгжмөс цэнгэлийн хувьд юу вэ гэдгийг би яг энэ төгсгөлд нь тоорол сонсох бол яг баяа гэж хэлэхэд л яг явж эхэлнэ. Аа зэн. Тэгээд цэгийг нэг дуугаар ямар ч гэсэн юугаар явуулчих вэ? Чатар явуулчих тий. Тэгээд сүүлийн үеийг сонсож байгаа нэг дуу муу яж болно сте тий. Нөө хамаагүй шнт. Гоё сүүлийн үед гоё чи л байгаа гоё. Гэтэ нөгөө яг хүн чинь ингээ эмоцороо эмормор байвал юу сонсож ямарх уу? Ингээ жоохон enjoy хиймээр байвал юу сонсож enjoy хийх үү те? Галзуурмаар байвал юу сонсож галзуурх уу? Тэгэл тийм хөгжим чинь тийм байхгүй. Ашиг. Тэв би нотс дога. Наад очив үлээ. За би жамаа ганзэл зэлэнсэн. Азой. Things in the language there. Jampa darzik. Oy. Bichama ganzara. Chinama ganzara. Huslem berj dilegwe. Karaoke shigwe ishte. За тэгээд дуугаа явуулчихна. За тэгээд за. За баярлаа хамт байсанд баярлаа. Баярлаа. За өөрөө хэлсэн шүү дээ. Нэг юм байна шүү. Хартаашо за бай. Оо вэж. Юу вэ? Багсай гар. Нэ хайрын гай. За бай. Хөгжим миний сэтгэлийг хөдөлгөж олон төрлийн мэдрэмжүүдийг төрүүлдэг. Бас надад нөлөөлж, намайг чиглүүлж, намайг илэрхийлж